Schiff. Sì. Sì. No. Muco, Ah, data. c'è. Muco 유로가 알아두세요. 파리로가 한게 알아? 긴굿 유 있죠가 파리 시팅스 기죠가 드릴로가랏. 긴 디귿 차트 아우디오 기드긴 숏 유어스갓 없이 add of your voice to be shared 기드와가 디릭은 always add of 보석죠 지금 받는 거 스트리밍들 지니 유 어떠 선석든 무커무커 다오 두루부 도르페 두루 아 두루페 자자 티티 두글쭉쭉 다와레 오르 이 띠밀 오르 사이 피지 너는 갖지 말았대 군에서 일때 다들 들었는지 새끼 오르 부딪힌 적 없지 돈 들었는지 지야 왜 이따라 들리겠지? 오 티모 응? 자 도울 무르티치 작업 도울 따라 날 때문에 또 뭐고 지하 튀김 아이스 다워치들 sorry sorry 뭐 그거 다른 합타 같나 이거 나트로 네트리 프렌드 리퀘스트 해봅시다 자 자, 쇼트 힐리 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 아무 탱크 자 비, 유 야치 아마 스트림 이거 익히츠 마가 쇼 겁났고요 스트림 익히츠 마가 어디 쇼 자 스트림에 쉐일리티 비 어떠 스트림 우트 쪽 하면 3 배트 3 배트 3 배트 어려움이 두르게 되게 өнөөдөр God of War стримингийн хуваар дүрсэн боловч бид нар NBA 2K21 Rec Center буюу 5 эсрэг 5 WX Rep event дээр байгаа учраас өнөөдөр 2K стрим гэж шийдлээ. За тэгээ маргаашаараа God of War стримтэй. За тэгээд ямар ч би эхлээд газ юугаа шеэрлээ тий. За стримийг шеэрлээ тий. Тэр бол манайхан түр хүлээж байгаарай. Шоу. Оо. Чи хайшин дээр сэж барахгүй юм уу? Барахгүй. Би боин сервер дээр бол корнороос шидэхгүй бол хэцүү л юм. За. Тэр шүү дээ. Өөр сервер дээр бол манай асуудал хол тэр. Хоёр дотор яг корнороос гайв шүү дээ. Стрич тийм өнөөдөр шүү ядж байгаад бас чанга багуудтай тоглоно шүү дээ. Эвенттэй байгаа болохоор дандаа чангууд ороод ирнэ. юу ирч байгаа бид нар чи чанга штэ хаа Тэ яг хо чанга баг нь чанга багуудтай тоглох байхгүй. Аа өдрөх юм. бидний багууд мити дараасаа гэж бодож ирсэн дээ штэ А тийм ээ тий зөв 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 нэг үүд дээр байгаа улсад бол зөв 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 тий за мандраг бай скод явуулдраа яа шоу бот за би бүгд нь явуул бой пост найс яваа юу аваа Вэжсэн бол Тийә би NBA 2K21 Rec Center 5 эсрэг 5 өнөөдөр чанга багуудтай тоглоно гэж орчлоо шүү. Оролцоно, шеэрлэлээ Өнөөдөр шүү. доо багууд орж ирэх хаа тий. Тих баха. Мундгууд л байдаг шүү дээ ер нь тэгэл ивент дээр. Нөө Мупаса бүр хор сургахгүй болсноо. Тим хүн байдаг Хайп байлоо гэдэггүй. Рек ороог болох. Тим хүн байдаг байлоо мартцсан байна шүү дээ тэр үний чи. Манай дүүэл. Тэ шүү дээ. Rival. Тэ. Rival. Rival Муфаса. Тэдний багийн эсрэг би чинь карьер хаяа хийсэн шүү дээ. 57 оноо. Тэднийх чинь бүгд хүмүүс ер нь карьер хаяг хийлгэдэг юм лээ. Манго хийсэн. Тэ, тэднийх чинь нөгөө нэг юугаа хайчтай юм бэл. Төв Тэ. хайчтай юм Төв бэл. бүлгээр 3-аар өгдөг юм лээ. Зя. За сайн байцгаана уу? Сайн байцгаана уу? Сайн байцгаана уу? Ингээд Big G-ийн стрим номер 12 яг удаал би ясаар эхэлсэн мэдгэдэ. Өнөөдөр бид нар 2K 21 Rec Center 5 эсрэг 5 тоглоно. За тэгээ 5 эсрэг 5 тоглохдоо юу гэж хэлмээр юм бэ? 5 эсрэг 5 тоглоход дабл рэптэй байгаа байхгүй юу? Тэг бидний авдаг одоо рэп оноо хоёр дахин үржигдэж орно гэсэн үг. Тийм болохоор өнөөдөр бас рэпэч явуулангаа тэгингээ бас стримэч бас явуулчихъя гэж бодоод ингээ өнөөдөр 2K стрим гэхэр болсон шүү. Тэгээ ойлгоорой. Тэгэд гой сагсан бөмбөг одоо сонирхолтой залуучууд аа. Бүгдээрээ дэлгэсэндээ ойртон шимтэн сууно. Тэгэд гой гой тохолтууд, гой гой юмнуудыг та нарт зориулах болно. А юу ягаараа? Стримээ шеэрлээрэ манайха. Стримээ шеэрлээ. Тэгээд гоё лайклаад
subscribe битрэ хийгээд хонх монхоо дараад те гоё comment moment бичээд гоё битэртэй хамт байгаад гоё үзээрэй заяо. Битэнтэй цуг байгаараа TV тед бит гэж хэлэхгүй ч гэсэн тийм ээ. Гоё цуг байгаа гоё мэдрүүлээд гоё хамт тоглоё шүү манайхаа. Тэгээ миний шил واخгүй миний шилийг нөгөө сөрөнхүү дүүн маань нэг юмд хэрэглэнэ гэдээ авч явчаад одоо хүртэл авчирч өгөөгүй байна. Тэгээ сөрөнхүү энийг үзэж байгаа бол морьхой байлооч ээ гэж хэлмээр байна. Аа баярлаа. Сөрөнхүү бол яг үзэж байгаа. Манайхаа. За өрөө минь байд. За дуудлагаар үрээд ирлээ. Nice. Эй. За үтгчтэй зориулаад ганц брик хүч хийч. Аа. Тэг өнөөдөр God of War биш юм уу гэх хүмүүс ч өнөөдөр God of War биш ээ. God of War-ыг маргааш өөрөө 19 цагаас стримд нэв. Маргааш 2K стримд хөөсөн. Тэг өнөөдөр маргааш 2-ыг хооронд нь солилцсон шүү. Тэг жоохон дур мэдээд. Тэг чугаас миний стрим биш үстэй. Тэр гэж. Тэг God of War-ыг маргааш үргэлжлүүлнэ хэвчлээ. Өнөөдөр жоохон сакс тоглоо. Би бас өнөөдөр яг сакс тоглодог муудын дээрээ байна. За жоохон буст авнаа. Энэ ямар даунлоад гэрсэн юм анаха? Биш апдейт. Мэдгүй. Том апдейт гэрсэн юм уу? Би нэг 5-6 хоног асаагагүй. Тэгсэн чинь нэг даунлоад гарч ирж байна. Том апдейт гараг үзлээ 5-6 хоног ч. Тийм биш. 20 ГБ апдейт гинэ. Оо, тэрийгээ хийгээгүй юм уу? Оо хөөс зарч ирэх юм байна. Яна. Оо за. За тэгвэл өнөөдөр батлаа шүү. Миний юу вэ? Хэдэн минут гэж байна? 71, 70 минут гэнэ. Аа. За юуц боёроо join дот. Яах уу? Яах уу? Би үрд сим апдейт гэрц гэж мэдэг юм штэ. Yay! What's up Big GYT гэж. За би ирсэн шүү. Асуудал гарсан. Wait, апдейт хийгээгүй байгаа юм ба штэ. Том апдейт. Харин тийм байна. Энэ хэзээнийх вэ? Саяхных уу? Тий, саяхных. Нилээ дөнгө юм гаргаад үү? За би энэ Brisbane-ийн залуу ячи. За тиг. Би 63 минут гинэ. Тий. Амар гал шээ. За дураараа бол таа мэн гинэ. God of War биш гэсэн чи. За баярлаа. Хитрхи дураараа шийдэж хагаад уучлаарай. Хитрхи дураараа болохоор уу наанаа. PlayStation-ийн сандал руу уннанаа. Сэлэрэд. За ирсэн шүү. За. Одоо бага бүрдүүлж. Бид хэд чи бас ингээд 5 эсрэг 5 яг нэг хүний өдрөд 5 хүн бүрдүүлж тоглодог учраас баг маг бүрдэх гэж сөөрх юм болж байна өнөөдөр. Ивенттэй болохоор манай нөгөө хэд бүгдээрээ бага бүрдүүлээ тоглож байгаа. Шак мөрсө. Тэ. Тэ. Шакын стримийг үзэж байгаа бол чи кимш? Мөрсө өөр хүмүүс дээрээ тоглоо явсан. Баярлалаа Шак та баярлалаа. Асар олон зүйлийг ухаарсан үлдлээлээ. Тийм дараа ячвал ганц нэг тоглолтын дараа дуусчвал газ тусчих магадгүй шээс. Тийм. Ер нь бол яг яачих л байх. Нэг тоглолтын дараа ер нь дуусчих واخ гэж л үзэж байна. Тийм, гайх уу дуусчих үлгүүд ээ. Наа чи хэдэн хөвтэй явж байна одоо? Чи коммент өгч тийм үү? Чи дэлгэцсэн шүү дээ. 80 минут болсон даа. Сайн уу, сайн уу. Өөрөөр хэлж байгаа болохоор яг удаан дээр байгаа гэх шиг байна. Охинтойгоо тоглоом тоглох юм уу гин. За тэгээ стрим үзэж байгаа хүмүүс гоё стримээ өөрсдөө сошиал медиа руу шеэрлээд өгөөрэ. За тэгээд гоё бас лайк дараараа гоё комментуудаа бичээр. Би камера томсгоцсон байгаа юм шиг та нарт таалагдж байна уу? Starboy намаа камера томсгочих гэж тэгээдсэн. Тэгээ ямар ч зэн ингэ томсгочлоо. Гэтэ би энэ оноо гардаг хэсэг дээр камера тавьчихсан уу юу? Яа гоё. Үгүй юу? Бой. Оноо хаана гардаг вэ? Тэгсэн байх шүү. Бараг тэгсэн байх шүү. Бараг нөгөө талдаа тавих хэрэгтэй юм тий. Тэ ер нь л. За энэ чи яаж өөрчлөлтөг үлээ? Одоо ихэлцэн болохоор өөрчлөж болдгийм болов уу? Тав дээр бас болдгийм болов уу? Энд дээр чинь болоод ит юм аа. Болохоор өөрчлөл. Алга болчихлоо. Тэ би одоох. Bottom right. Ганц үргүй нөө. Bottom left гэт. Аа за сайн уу? Аа. Тэ. Гараа мэд. Оо болохгүй шүү дээ. Зөө.
За за үзэгчдээ хэдүүлээ оноо гарахгүй болох нь дээ. Тэ. Шилдэм буст аваад. Сквад явуулсан юм уу? За би бүгд нэрүүн явуулчи. Зие. Шидний махсууд удаж байна. Сагсан бомбыг тоглоцгоо бүгдээрээ. Аа. Эй. Дотлоо. Дотлоо зүтг. За бүгд нэрүүн явуулсан шүү. Тэдэ. Энэ баг Монголын анхны сагсан бөмбөгийн тухай хипхоп туу хаа. Иргэчлөөгийн шидний махсууд. Иргэчлөөгийн аа. Янзэн дош штэ. Тэ. Янзэ. Тэгэл тэрээс хойш сагсны янзэн бүрийн зөндөө дуу байдаг те. Сүүлд бид нар хүртэл боолин гэдэг дуу байсан штэ. Боолин, боолин, боолин. Every day we боолин. Each other we calling. Ингэнэ аха. Өнгөрсөн бүтэн сард стрим байхгүй байсан чи энэ дугаараа удаан хийж болох уу гинэ. А Starboy 9-гэд гарна гээд байгаа. Та нар Starboy-ыг найрч чадах юм бол би бол удаан хийвэл хиймээр л байна. Яагаад гэвэл миний рэп бас давхар явж байгаа учраас. Starboy Legend төрсөн учраас Starboy рэп яварч хэрэггүй байгаа. Цэглийн манлаад хүрцсэн. Тулцсан. Тэр нэг ч биш лтэй. Ямар вэ тэсэ тоо нэтэр. Rick-ийн double rap болчихсон шүү дээ. Хэр удаа? 24 зэг. Үгүй ээ. Харин ядарч нэг суперстарын гурвлоо орчвол би одоо нүдгчдэд бас цолныхоо хувийг нэг харуулчих тий. Энэ хооронд. Баяса буст авцсан уу? Би одоо энэ ингээд суперстарын 2 гэдэг цолн дээр явж байгаа. 84.7 хувьтай. Энэ 100% хүрсний дараа энэ суперстарын 3 гэдэг цолн төрнө. За тэрний дараа энэ элит милит болно гэхдээ би бол энэ жилдээ энэ элит милит болохгүй байх уу? Манайхаас бол энэ элит милит болсон амар хүмүүс манай багт байгаа. Жишээлбэл шувуу байна. За скот явуулсан шүү дээ. Чи амар хүмүүсийн үрдэг цолхохгүй. За тэгээд Reiki event-тэй учраас өнөөдөр дандаа чанга багууд байгаа. Тэгэхээр бид нар одоо бүх тоглолт нь хожин алаад өгнө гэж ам гарч чадахгүй. Ер нь бол чанга багуудтай үзэн тийм учраас стрим үзэж байгаа хүмүүс маш сонирхолтой тоглолтууд үзэн гэсэн үг шүү. Ер нь бол. За орсон. Шууд орё. За орё орё. За бид өнөө бол харж чадахгүй нэ одоо. Тэгэрэв. Тэгэрэв. За. Дуусан хэлий. За 70 минут гэнэ. Starboy-ыг дэмждэн шүү гэсэн байна. За Starboy-ыг дэмждэг хүмүүс Facebook руу Starboy YouTube гэд хуудас байгаа. Тэр хуудас руу follow хийгээрэй. Starboy-ын одоо хуудсыг 100,000 followerтой болгочих юм бол бид хэд бас гоё юм үзэх гээд байгаа. Тэгэхээр та нар бас энд өөрсдийн хүч нэмрийг оролцуулж өгөөрэй гэж гуйж байгаа шүү мэн. Нэр ингэсэн. Нэх олон юм гуйдгүү дээ. Тэгэд гуйж байгаа шүү дээ ойлгочоорой те. Тэ. Нэг олон юм гуйдгүй юм гуйж штэ. Тэгэхээр яаг гэдэг чинь ойлгомжтой штэ тий. Тэгэхгүй. За тий Starboy-ыг follow хийгээрэй манайхаа Facebook дээр шүү. Аа. За өнөөдрийн бүрдүүлэн. Бой танилцуулах уу? Тэ та танилцуу, та танилц. За гарааны бүрдүүлэнд холбон тоглогчор Starboy, за shooting guard-аар оо манай Brisbane залууч нэр нь юм блэ. За sorry. Нэрийг мартцсан. Гана. За гана. За тэгээд төвийн тоглогчор мэдээч хэрэг мөнх эрдэнэ AK Big G. За тэгээд 3 номер дээр шувуун саарл гарсан юм шиг байна. За тэгээд 4 номер дээр буюу шиддэг төвөр Цоги, Цоги MNG гэсэн ийм тавт өнөөдөр та бүхэнд одоо арьсан бөмбөг алгадан наадаж үзүүлэхээр цугласан байжээ. Та бүхэн биднийг дэмжиж шеэрлэн үү барьлаа. Арай их юм яриад байгаагүй юу? Харин тийм би одоо бүтэн хийдэл тав штэй. Харин. А гана юруугаа ороод пари сидингс руугаа ороо. Энэ пари руугаа ороод тэгээд юу гэж байгаа? Пари сидингс гэж байгаа. Тэнгүүтээ ороод allow your voice to be shared гэд тэрэн дээр always allow гэж. Starboy өнөөдрийн дугаарыг уртсгаж буян болооч Starboy минь гэж нэг хүн алга хавсарсан коммент ирсэн байна. Яа яа яа. Тийә. Таны хүн чинь гоё манаха. Кимчтэй адилхан байна гэдэг. Бүгдээ гоё юм. Come on. Шинээр үзэж байгаа хүмүүс ивэл бүгдээрээ лайка дараарай, subscribe хийгээд хонхо дараарай. Дараа дараагийн стримүүд шууд notification болоод очих шүү манаха. Тэгээ гоё шеэрлэрээ. Ти ширлэрэ, гол нь ширлэрэ. Олуулаа үзээд, олуулаа ярилцаад гоё тоглолт. Тэгээ бидний энэ тоглож байгааг гоё Instagram-да бас story доод тэгээд намайг mention хийгээрээ тэгээд гоё story-нуудыг шилээд ширлж байгаа шүү Instagram дээрээ би. Тэгэхээр гоё story хийгээрээ. Аха. Марта.
За тэгээ стримийн маань одоо дэмждэг бас хүлээдэг хүмүүс зөндөө болцсон байлээ. Тэгэл одоо жишээлбэл яг одоо бид нарыг 150 хүн үзэж чинь 150 гэдэг чинь бас тэ ямар их хүн бэ? Бодоод тасч гээд тахгүй. Зүгээр нэг зааланд оруулаад 150 хүний нэг зааланд оруулаад харах юм бол ямар их хүн байгаа байлээ те зүгээр. Тэгээ бод. За бүгдлээрээ тэгвэл бүжиглээд үзэрч яа одоо. За тэгээ тэгээ сайхан бүжиглээ. Тийм үү тэгвэл бүжиглээ. Тэгвэл бүжиглээ гэж юм шиг. Киснес үзэгчтэй хандаж илгээтий. Манай гана аа баг анх удаага фрик тоглож байгаа. Тийм болохоор ойлгоорой. Чи зүгээр зүгээр нэг загиндгүй. Гана зүгээр. Гимнастик хийчлээ бүжиглэх гэж байгаа. Одоо бүжиг байлаа бүгд. Шоу юу хийгээд байгаа бэ? Хака юу юм бэ? Ач одоо мэдхгүй. Сонио хака. За. Тоглолт эхэлсэн. Би 4 дээр гарцсан юм ба шүү. Цоги 5 дээр шүү. Хоёла төв юм байна хаа. 7-0 төм нэг нь. За, за ойлголоо. Би доош орчлоо. Гоё хамгаалт. Авсан. Мэрда. Цоги дамжуултыг өглөө. Цоги Starboy-д дамжуулж Starboy нэгээр хайсан бөмбөгийн Big G-г үүсэлээ. Тийм ээ хүмүүсчтэй. Өнөөдрийн тоглолт ирч хүчтэй эхэлж байна. Би юу саксбокс тайлбарлуулах алах юм шүү. Амар байлаа. Тийх доош суучраа. За ойлголоо. Хамгаалцаа. Nice. Гоё хамгаалт. Хамгаалцаа нэхэд. Авъя. Авсан. Уу алдаа хийчих. Муусай нь самбар төсрөө хөрөхгүй бол алдаа хийчих. Like. Оо дэрэ ти. Баруун болон дээр зөксөрөө. Баруун бүр болонд яг хамгийн цаад болон дээр. Аа яа. Ти яг нана. За айлын тоглогчид бол ерөнхийдөө алдаа хийж зөксөж байна бид нарыг. Наад зүүн болон чи минийх юм байна маа. Зөвхөн тавьсан. Зөрөөдгүүлээ. Starboy бөмбөг аваа цоги дамжуул цогийн жавч дээрээс хэдсэн 3 шидэл дамжилттай боллоо. Зүүн болон цогих. Тий, хүний дагаал хамуулчих. За эсрэг багийн довтлохоо. Довтлохоны ямар хөвлөөр сонгохыг бүгдээрээ харцгаая. Өнөөдөр Лука бол амар байсан. Айлын хүмүүсээс Лука шиг тоглох юм байхгүй л байна. Тэрж болно. Плейофф ярьж болно. Тэгтээ. За боо Лука амар лээ. Нөгөө залчаа дээр нь туслаа авчихжээ. За яг одоогийн мэнд дээр миний камер оног тагласан байгаа. За энэ хүү тоглолтыг бидний үзэж байгаа 180 хүмүүс бүгдээр нь зориулъя. Тийм ээ. За айлын хүмүүс, айлын тоглогчид жавч руу бөмбөгө гаргаж шийдтгий. Амжилттай боллоо. Амжилттай боллоо. Энэ давхар анхаарнаа шуу наатгач. Йе, за минь. Би энэ камера юу их буруу байрлуулжээ. Оноо гарч чадахгүй. Цаг арахгүй байна, тийм үү? Тий, оноо цаг хоёр арч чадахгүй. Харин. Цаг зүүн дээр болонд байрлуулах хэрэгтэй байсан байна. За, баг. Тийм байна. Арай энийг одоо дундуур нь өөрчлөж мөрч болд юм болов. За, мэдik. Харин тийм ээ. Балай. Шал тэрийг сонголт хийчихлээ. Анхнаас анхаарах минь яв. Гой хамгаал. Авсаа. Nice. 3-д 3-ийнхэн дундаа самбарын авлаа. Товтлохоо өргөлжилж байна. Лиу. Тийм ээ. Гой. Комент өгчнээ. Starboy-г дэмжиж шүү хамтдаа тоглоё. За, баярлаа. Ай. Нэг ширхэг бана миний фэн үт юм да. Хайчих. Таны үн чинь бичтэй. Бичтэй адил харагч юм гинэ. Арай гоо яач чарсан арайчтай бас гинжин бахтай хтаа. За би тоолт шүү манайхан. Йе хүрээ. Би тоолт тоолчлаа. А зүгүр зүгүр. Одоо зүгүр лчлээ. Аа за за за. Хай Big G, хай Starboy гой гой. За баярлалаа. Манчин бас гой гой. Оо ямар ацтай юм. За яах нь надалч. Өнөөдөр хожих нь яах вэ? Starboy-г удаан болгож өгүүлийн стримиг гинэ. За би хичээе яа, чадах ядгаараа удаан болгоё. Тэгэрэ. Йоса, ай. Йоо, янзэ. Рекинг. Ректер орчлоо. Ахын жилтгийг нөгөөрлөө. Амар байна гана.
Та бүхэн Ганагийн ганган гурван шидэлтийг харлаа, тийм ээ. Зя, айлын яах гэж байна? Star Boy-ыг хараагүй удажээ. Гоё байна. Аа, за минь. За, баярлалаа, баярлалаа. Надад сүйдэт байгаа мэн л да, байм байраад. Бохо мэрчсөн. Вуу. Зя, сайн. Тийм God of гарахгүй гинэ. God of God of маргаш. Маргаш 19 цагаас. Энэ хоёрыг солицсон шүү, ойлгоорой. Boy гэдэг тоглоом. Зя. Би тоглолт дуусаар double rap гэж энэ нэгэд би таа хэд үзүүлнэ. Ийм эффекттэй юм байна гэж. За, ороод ороод. Тэр. Nice. Ваач. Тимэ. За, Тэкор. Эсрэг багн зүгээр pod ууж гээ. Үгүй шүү, өдр бүгд төр хүмүүс шүү хөөе. Тий. Тинч гараагүй бүгд хүмүүс. Бодит pod биш шүү. Бид нар шиг ингээ таваараа тоглож байгаа хүмүүс гэсэн. Дарычтэй. Бид нарыг одоо podд-то тоглож байгаа гэж бодоод байгаа мó. Яаж тийм юм бодож чадва? Таус хөтлөх гээдсэн аа. Буцаад яг гаргаж ирсэн товчоо буцаагаад тарьчихсан. За, тоглолтын ярьцаа нэр 11-16 байгаа шүү манайхаа. Тэр доор харагдахгүй байгаа. Тийм ээ. Энийг одоо оноо харагдахгүй болох жоохон онцгүй биш үү нэрээ? Онцгүй байна. Харин би нэг дараагийн тоглолтоос баг өөрчлөмөр байна. Яах өөрчлөлтөн дээр юм байна. Харин тий. Тий. Оноо харахгүй тоглох оч та. Харин тий. Тооны ярьцаа 18-11. Нэгдүгээрээ дуусахад 26 секунд. God of War-ыг хүмүүс их асууж байна да. За, за, за. Өнөөдөр хуваар нь болохоор. Тэгсэн өнөөдөр God of War үзэх гэж хүмүүс бас хүлээсэн баг. За, би энэ камерын Gals-ыг хараад тий заяа. Тиг тиг. Gals хараад тий. Bottom right. Агүй, сайн зүгээр хоосон болохоор нь би яац. Аа, чамаа байрлал ажиллах болохоор нь. Шүү хит. Яа. Байна. Гой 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 шийдсэн. Гой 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 гой. Сия би энэ камера яаж янзлах вэ? Энийг янзалж болоод манайхан товтолж байгаагаараа одоохоо би нэг үзээтгий. Дээ. Та нөгөө нэг юу болоо гарчих вэ tie. Тэ. Ахгүй та. Камера төөрнө. Гой шийдчих шүү. Гой шийдчих шүү. Яг та харж байна. Гой байна. За, болгоцсон болгоцсон. Камера өөрчлөлтсөн шүү. Сия тийм ээ үзэгчтэй. Болчлоо болчлоо болчлоо. За. За, nice. За, одоо оноо цаг бүх юм харагдж байгаа. 11:20-оор манай хожиж байгаа юм биш үү? Оо. Би өөр зүгээр камера янзлаад байж ах хэвчээ биш үү? Ерөөсөө тоглохгүйгээр. Би байхгүй нэг хоёр оноогоо дарцсан байж лөө. За, тийм ээ, бидний 200 үлдсэн шүү. Үй яага шүү дээ. Өгч хээч дээ. Үгчгээчтэй. Үгчгээчтэй. Наа самбар дуурч насараад амьдч гэлээ. Үгчг гин. Пасаа нэгч гин. Бимбгээ нэгч гин. Зайл. Мачи. Лок. Тэр энэ хоёр дахь. Энэ яг самбраас бөмбөг алтангуудаа дандаа юм аа. Аа яа яа. Оноо. Энэ Star Boy stream юм уу хаашаа ингэнэ? Энэ бидний stream. Йой. Тэр чамаас олж байгаа. Саяны коммент хэн битсэн? Би сая чамаас олж даруллаа. Яг чиг хэрүүл уруулаа шинжлэртэй ингэ. Цаанаас яг гэдэг юм хөтлөд өгөх байхгүй яа гэдэг чиг. Шууд зүр чирэлдэх гэх юм. Ёо. За, зүгүр зүгүр. Тагу тагу. За, 16:22 хайцаатай. Манай ог хоччих байгаа 6 ононы зүрхтэй. Тоглолтын 2 дугаар үе. Нэгэр нэгэл шүү. Оо, за миний яачлаа. Урдлт чинь яачлаа. Буцаалаа. Ёо, Янзи. Янзи Янзи тийм ээ, Star Boy-ын гоё төвтлөгөө байлаа. 8 ононы нийлүүлэлтээ цагаан баг хөшүүлж байгаа тоглолтыг
Одоогоор хар багт бөмбөг байна. Уучлаарай, уучлаарай. Сүнч наавра мавраа. Йоо ил тоо. Энд дөө алдаа. Энэ гар хөл хугалчих гад ямар сонио тоглолт юм бэ? За миний нөө нэг шидэлт хийхийг харъя гэдэг хүмүүс одоо л харж таяма. Би ийм тохиолдолд шидэлтэхгүй. Өөр тохиолдолд шидэлтэхгүй. Ваа. За баярлалаа хоёулынгийн хийлээ явуурцсан. Шидэлт бол маш тааруу миний биелд. Таад ер нь 2K22 дээр ийм тим биелд тим гэсэн санаа оноо байгаа юу? Тэвь бол холбогчоод хийн л дээ. Ер нь бол нэг яг энэ жил ихэ нэг 5 бүлттэй л байна хаа. Ааха. Хамгаалцсан. Оо. Би бас төвөл хийнэ гэж бодож байгаа. Ер нь би төвөөр тоглоод дуусан дөө. Би юу? Дээ. Би үлдэхгүй. Би нэрээ өстэй мэдээ. Юу ч юм мэдээ. За ч тоо бүр. Яа. Цагийг бол төвөөр эхлэх нь тийм. Цагийг ч төвөөр эхлэх. Гэхдээ нэр манайхын бол төв жоохон ховор байгаа юм. Стричээр явах хаа. Стричээр явах юм. Стрич бор хийж магадгүй. Гэтэл энэ next-ийн шиг ийм бөөлдүүд хийдэг болчих юм бол тэгэл юу юм. Янзээ. Би all round юм тийм. Гой шид, гой заслаа. Янзэн байна, янзэн байна, янзэн байна. Тиймэр хүн. Яг энэ шиг байх юм бол тэгээд эхлээд төөр үзлээ. Хүмүүс яг одоо 247 биднийг үзэж байна. Тийм ээ. 247 номертэй нэг гартаа би бас сагс тоглож байлаа. Яхаарач 247 номер авдаг юм гэж дотроо бас их гайхаж байлаа. Аа, алдчихлаа. Яа яа. Мөрди хүүхэд шиг харагдсны хэлэхэд нуулгүй хэлэхэд одоо тийм л байна. Аа, тэр гэж. Яа. Оо намад авчдаг юм байна. Ошо. Янзы. Тийм ээ. Цогигийн өрөө шидэлт. Зүгээр ээ. Боллоо. Гэхдээ зүгээр. Манайг хочж байгаа. Алдсан шүү дээ. Шидлээ над уч. Аа яа яа. Спус чи. За 8 оноо. 8 онооны зэрүү. Явж байна. Тэгэхээр тоглолтын 2 дугаар үе дуусахад 40 секунд үлдсэн биз шүү. Цоги алдаагаа залруулж дахин нэг 3 шидэлт амжилттай болголоо. Тийм ээ хүн үзсгчтэй. Энэ бол цоги юм аа. Монгол улсын шишээвгийн тоглогч цоги. Цоги. Тийә. Тийә. Оо, ичлээ шүү. За энэ айлчин бос. Тэгтээ хоосонгүй байлаа нүү. Эйгүү, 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 эйгүү. Оо, ер нь тэгээд. Тачдаун. Сайн баг орж ирж штэ. Тимэти дабл рефтивд ер нь бүгд л чанга бол. Бүгд сквад бүрдүүлэл орж ирж байгаа. Рендомоор. Зарим нь айг бол нөө нэг стрим хараад орж ирж байгаа. Аа, хотлоо яриад байхгүй. Снайп их гэдэг. За, супер дайм. Снайп их гэдэг. Доош явцгаа. Аа, ямар зү юм бэ нэ. Энэ хараа. Ямар зү юм бэ. 3 секунд тарид. Зү алтай л. Үгүй гүчэрэй, үгүй гүчэрэй. Кач. Амжицгаа. Хуй. За. Саяныхыг стори дороо хүмүүсээ. Саяныхыг стори дороо. За, Instagram дээр саяны тохолтыг стори дороо. Дэм. Амар тохолт. Амцсан дээ сая. Тохолт. Амар. Амцсан мэ. Модератергүй стример гэж чинь. Би бол модератор хийгээ байж чинь. Бүх юу ч уншаад хараад. Тээ. Манай Starboys гала хоёр модератор хийж байгаа. Тэгтээ надаа мод гэж хүмүүс бичээд мод өгөхгүй шүү. Шуву 1000 удаа мод гэж бичээд модтой хүртэл аваагүй байгаа. Бичиж болно. Бичиж болно тий. Тэгтээ мод бол өгөхгүй.
Найс. За саяны тохиолдлыг энэ хүү стримиг үзэж байгаа бүх 250 хүндээ бүгдээр зориулъя. За дараагийн тохиолдлыг бол энэ стримиг шеэрлсэн хүмүүст зориулна шүү. Тэгэхээр та нар дараагийн тохиолдлыг өөрсдөө зориулмаар байгаа бол шеэрл. Оо тэрэг. Би одоо нэг юм хэлээд оо интергээд гэдэг нэг юм сул үхтээ привичкт олчлоо шүү. Нэг үг хэлээл оо интергээд гэв. Одоо үжигрэ, миний. Яа. Шуун сарлын ганган дутлахгүй байлаа. Тийм ээ. Энэ бол шуун сарл. Тэнгэр рүү тардаа. Онгоц уу, супермен уу, үгүй ээ. Энэ бол шуу. Шуун сарл чи гэж. Цаас шуу. Шуун сарл чи. Тэр чинь бас и дээрээ тэр чинь нэг юм нуглаа аваад иддэг юм байлээ шүү дээ. Ии гэд нэг тийм. Сиа. 10 онооны илүүтэй манай уг хошуучлсан хэвээр шуун сарлын 3 онооны шидэлт амжилтгүй болсон бөмбөг харуу хилчлээ. Найс. Уй. Тайм аут авч байна. Зоо зоо. Айл тайм аут. Ардын авч байгаа юм шүү. Бид хэдэд зориулчлаг блок хийгээч гинэ. За окей окей захиалгыг авлаа. Захиалгыг авсан шүү. Блок хийх болно. Блок одоо энэ хийц ара. Аа ялтчихлаа. За яг би удахгүй блок хийнэ манайха. Нэг удахгүй нэг 5 тоглолтын дараа ч юм уу гэдэг хэрэг. Аа за минийх минь. Наад л ч бас зөвөн гараад байна. Оноо бол холдохгүй шүү. Авсаа. Шуун сард бөмбөг дамжуулсан. Шуун сард завчин дээр бөмбөгийг залаад гол руу Big J-д тайсан Big J-ийн slam dunk байлаа. Тийм үзэгчтэй. Оо. Интергээд. Ой юу. Оо, заманд ч болол бол 251 хүн үзчихсэн. Бош гэхдээ чи камерт харагдсан шүү сая. Oh my god. BS яг надад байна. Стрим дуусчихлаа. Старво ягаад оролт хийхгүй байгаа гэж оролт хиймэргүй нөө. Оролт хийдэг хүн биш. Угсаа нөгөө нэг тийм бүлтэн тийм тоглогч нь тийм биш. Ой нэг захиалгын блок хийчих гэсэн чи идэрч чадах бөмбөгө гаргачих юм. Оо ёо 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 ёо. Сайнчлаа. За 7 онооны зүрх боллоо. Айл бол айл байдгаар биднийг барих гэж хичээж байна. Найс. Найс. Стогой. А зүгүр зүгүр явна. Өнөр гана юу анимашнууд автаа шүү тохолтын ер нь. Ааха. Ти ер нь тохолтын анимашнууд бас парктэй шүү. Бэж бэж дараа зүгүр. 3 секунд болхийг яваад. Ойлголоо ойлголоо харин би ячлаа. Оо. Ястагай. За 8 онооны тэргуул хэвээрээ. Тэгтээ таймшрах болоогүй. Айл бол яаж л бол яаж оноо нөхөөсөөр. Би ингээд стрим хийж лээ шүү дээ шууд. Жи ахахаар дамжуулаад. Өөрөөхөө суваг дээр стрим хийх юм бол хэцүүж байгаа хаа та. Ий шидэхгүй. Ороо дээр захиалгын блок хий. Болж ирэхгүй нэ. Хамгаалсан. Самбардынхаа боксыг алдчихсан шүү. Блок. Аа за. Гаргачлаа, гаргачлаа. Авсаа, авсаа. За нэг блокны өртөө үзэгчтэй нэг блокны өртөө яваад байгаа шүү чи. Йоо, йоо. Wait to see bro. За энэ хүү тоглолтыг шеэрлсэн бүх хүмүүстээ зориулсан шүү. Хэрвээ стримээ шеэрлж амжаагүй бол яг одоо шеэрлээрэй. Шеэрлж мэрлээ үзчихлээ. Шэрлж мэрлчэд юу онцох гад өгдөө энэ гэж. Намаг энэ жижигүүд нь хараад цавах та. Авчихчээд энэ тэнд нь гарч бүгэд байгаа. Юу энэ түүгэрээ гэдэг шиг тэгээд та. Юу илүү тэрүүгэрэл. Бид нар ч одоо австрал сервер дээр тоглож байгаа шүү дээ, тэ? Тэ.
Starboy-ын сервер руу яв. Австрал сервер дээр бид тоглож байна. Йоо, гой шийдсэн. Гой шийдсэн, гой шийдсэн. Зүгээр. Хутлаа. Хамгаалт. Оо, ёо, ёо, ёо. За 6 оноо. Наад чи ойртоод шүү. Эй, чи яхад л баярлах хэрэгтэй. Учир нь би бол стрим хийх хэрэггүй байсан. Яг хийс учраас би бол хийх учраас харин ч шууд хийж байгаа. Шууд өнөөдөр түүх стрим хийх үү гэлээ. Тий. Зия заслаа амжилтаа. Starboy-ын 3 шидэлт. Мэдээч хэрэг байна. Тий, байнгал амжилттай байдаг шүү дээ. Starboy-ын 3 шидэлт. Яг л тэр зохиолын дагуу л боллоо. Luka Doncic мэт шидэж байна. Тэр гээд. Зя. За, тоглолтын сүүлийн үе яг одоо эхэлж байна. 7 оноогоор манааг хөшүүлж байгаа. Айл бол ойртуулчих гал байдгаараа хичээгээл тоглож байна. Бид нар бол ойртуулуулахгүй гэж байдгаараа хичээгээл тоглож байна. Болж өгвөл онооныхоо хайрцаг холдуулчих гээл. Тэгтээ бас нэг айхтар холдохгүй байгааг бодход бас энэ. Гой. Нэг гадаа гिच гисэн. Нэг цомгийн ажил дуусаа дараагийн цомгийн ажилдаа ордог гэсэн. Одоо юу хэр дөө хийж байна аа? Цомгийн ажил энтер байна уу гинэ. Гэхдээ энэ 7 хоногт рилээс гой мэдээнүүдтэй удахгүй маргааш нөгөөдөр зарлах байх гой гой юмнууд рилээс бэлдсэн байгаа. Яг Big G-ийн соло юм хүн биш гэсэн үг байна шүү дээ. Тэгэхээр та тэгээд тэрийг хүлээчихгүй дөө. Ямар ч гой юмнууд байгаа. Манайхан бол гой юм дээр ажиллаж байгаа. Янзы. А тэрнээс би бол дараагийн цом момхт бол ороог байгаа шүү. Би ч одоо цомгоо гаргаад 2 сар болж гинөө. 2 сар ч болоогүй нөө. Тийм байгаа шүү дээ манайхаа. Би ямар ороо бот юм бо. Би бас тэгээд хаяадаг. Чиз даун хийчихгүй юу дөө гинэ. Окей, ойлголоо, ойлголоо. Гөө гөө, ер нь аль нь ч ер нь бол хийн хийн. Оо, энэ. Яарц юм байна. Starboy-ын пас CP3-ыг санагдуулж шүү гэж. Ой, sorry, say. Коммент өгч байгаарай. Чат уншиж байгаа. Коммент өгч байгаарай. За, баярлалаа. CP гэхдээ өнөөдөр бичсэн үү? Өнөөдөр ажилттай байсан болохоор. Харин тийм сураг сонссон. Би бас уншсан, үзээгөө. Хүн бичсэн. Аяя. Хүн бичсэн бол эвгүй юм. Би бол тэр Dallas Clippers 2-ыг бол бүтэн үтсэн. Бүр яг юугаа Jimmy дуусч ирчээл бүр ухрааж агаад яг бүтэн үтсэн. Doncic бол зүгээр заал авчлаа. Dallas-ийн бүх юм ажиллаж илээ. Тэ. Mavericks-ийн зүгээр бүх юм ажиллаж илээ. Бүр ажиллаулъя гэж бодсон бүх юм нь ажиллаж илээ. Эсрэгээр нөгөө талд нь ажиллаж байгаа юм хэцүү л. Ее! Ее! Болох толцохгүй тэ. Тэний те. Йоо! Амар амар гош цог. Chase down. Уулын бидлээ. Амар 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 амар. Бүрклэн лавраг авах ах та гэж тийх бах уу? Бүрклэнч тэгээд. Бүрклэн алдата баг байгаа юм шүү. Читтэй баг байгаа юм шүү. Дөр нэг 3 үе заал авч аваад байгаа юм шүү. Ер нь зүгээр. Тэгээ дөрөвдүгээр үедээ тоглолоо. Хайрс гэж нэг амар амтан байна. Амт. Тэгээ дэнэд юу байсан бол одоо тэгээд бүр дуусна шүү дээ. Тэ, дэнэд юу байсан бол дэнэд юу гон гой те гой тоглолч бас. Амар гой тоглолч бүр. Бүр амар тарт. За доор цоогийн төр дээр бол айлын төвд бол найраагүй шүү. За оршог минийхэн. За 3 оноо. 3 оноо олцсон шүү. Тоглолт уусад 2-0. За тэгье. Янзы. Тэ, уламжлал ёсоор Starboy-ын 3 оноо анч 3 оны шилдэлт амжилттай боллоо. Уламжлал ёсоор. Зайл бас мэдээч хэрэг 3 оноо авах гэж улаарх нь бол ойлгомжтой. Аа, уг л болоогч гэсэн чи. Хөрсөнгөө арай. Жохон дутчихлаа.
Цогёс бол. Одох. Аа, үгүй шээч. Аа, болчлаа дөө баг. Оо, заа, найс. Зя ингээд 9 оноо. 3 оноо зэрэг шууд 9 оноо зэрэг боллоо. Тоглолтын цаг дуусахад 1 минут. Одоо ахи хамгаалч юу? 10 секунд. Бэккорт олчдөг шүү дээ. Зя илүү. За ингээд стримний ихний тоглолтын доод нь хожигдчихгүй баймаар байна. Та гайг баха одоо. Гайг баха. Зөв зөмөр гоё. Матрад юм хүм яриад. Тэ. Illegal screen. Та. Энэ corner дээр очил шууд дээр car slide татдаг байгаа биз тээ. Гэхдээ нэг ажиллаг бай. Нэг л ажилласан. Мэн очиод байгаа юм чам. 2 3. Харин тий, тий. Аа за энэ нэстэ үнэхээр юунаас холдохгүй шийдчих цогёос. Цогёог юу гэсэн хаяхгүй байна. Нэг ч бүр барилдаа зогсоод шүү дээ. Бүр мэддэг болцсон аа баг. Оо харин угасаал. Янз. Гоо шийдсэн. Гоо шийдсэн баг да. Зүгээр зүгээр зүгээр. Гоо шийдсэн. Гоо шийдсэн. Гоо шийдэлт. Авсаа. 28 оноо 9 ребаундтай 1 ребаунд авал дабл дабл хийх юм байна да би. Тэ дагцсан загцсан. Ногоо цагийг горын шиг горын шилдэ амжилттай. За за энэ тоглолт бол ингээд шахахгүй үсэн дээрээ шахахгүй шүү. Гэтэл сая зай гарчлаа. Барилж байгаа жоохон хөдөлгөрөө нөө зай гарч гарчдээ шүү. Харин тэгээд би тэрнийш наатай чи шахах гэж ботсон шүү дгэн. Үгүй цаашаа даа. Оо ёо. Өчнөө өднөд байгаа юм аа. Хажуу талсан очиж. Яа 6 секунд. Байса шүү шүү. Байса гэнэ кана. Оо гой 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 гой. Зангэд стриминг ихтэй тоглолт 64-55 9 онооны илүүтэйгээр манай ог хожлоо. Түр би ямар аймар блок юм. Аймар тэр бүр аймар блок. Аймар тэр бол аймар самбартан бүр түнк гэж өгдөг. Аймар. Тэ манайхан жоохон аа за. Big J ахын блокны үрийг цоги төллөө гинэ. Тэглээ тэглээ цогитой баярлаа. За энэ double rapid энд гарч байгаа. Энд гэсэн чи дахиад энэ нь болохоор миний камерын таагтчихдаг гинэ. Энэ цогных нь дараагийн цолтой хүрэх хувь нь хоёр дахин өндөр хурдтай явдаг гэсэн. Хоёр дахин илүү их. Оноо одоо авч байгаа оноогоо rap оноогоо double дэж авдаг гэсэн үг шүү. За цол нэмсэн. Яа, манай цол нэмсэн. Гана rookie-гийн хоёр руу орсон. Rick угаасаа айгүй сайн нэмд юм аа. Тэгээ дээрэс нь double rap-тэй болохоор дорхно. За за. Зөө зөө тэгвэл одоо баг дуудахгүй проро орох юм байна да. Би нэг ганц самбар авсан байсан бол уг нь дабл дабл их гэжсэн. Вэйт хитэ өтэй юм бол. Арай болог баха. Айгуу. Арай болог багт. Дахиад нэг орч. Дахиад нэг орч орч. За. За манайха бүгдээрээ стримээ лайклаад шеэрлээрээ. Аа. Камер янзлсан шүү дээ. Янзлсан шүү камер. Тийм. 30 секундын дараа орчроо манайха. За. Цаа чи босоо явцсан уу? За стрим үзэж байгаа хүмүүс бүгдээрээ стримээ лайклаад шеэрлээд өгөөрэй. За тэгээд гоё Instagram дээр гоё стори хийгээд намайг меншн хийгээрэй. Аа тэгээ мэдээч хэрэг стримний маань хоёр дахь тоглолт яг одоо гэж ихий тоглолтонд ямар ч ойжлоо. Өнөөдөр Rec Center event-тэй байгаа Double X-рэптэй байгаа учраас өнөөдөр ер нь бол чангууд бүгдээр Rec Center дээр цуглаж байгаа гэсэн үг. Тэгээд бас нөгөө чангуудынх нь нэг нь бас бид нар гэж цоги хэлсэн түрүү. Тий. Гэтэ чангуудынх нь чанга нь баг бид нар юм шүү. Аа гэж. За тоглосын тоглосын humble humble. За дараа орч орч болцлоо шүү дээ. Болцсноо. За. За орч байгаарэ. Би гас тэр өрөө орч хүрээд дэрээ.
би ч амар амар зураг явуулах гэж шүү. Зя. Зя юу бол чи? За манайха ороо зогсцоо хувцас хөрөнд ороод. А миний энэ би нэр өнөөдөр нэ пүүзүүд сонигддаг хүмүүс байвал өнөөдөр би нэг Jordan 8 авч өмссөн шүү. Стримэндээ зориулж. Тэ. Одоо та нар миний хөлөнд дуглаатай байгааг харж байгаа бах. Тэгээ Jordan 8 сайн дэж спинээ содсон юм дөө. Тэ. Тэгээд ер нь нэг сайхан сайхан пүүзтэй хүмүүс байна. Шувуугийн пүүз. Шувуу чиних Zion уу? Zion. Аа тийм. Zion Williams-ний пүүзийг шувуу өмсөн байна. Star Boy-ийнх чинь Jordan хэд вэ эн чи? 9 үл үү? Юу вэ? 13 биш үү? Пүүз мэдтгүй юм 13 биш ээ. 11 үл биш лүү? 11 12 ч лүү? 11 нь ал биш ээ. 12 12. Jordan 12 мөн. Jordan 12 лүү? 12 гэж магадгүй тий. 12 нь лөө? Тий. Цогийн пүүз камерын дарагч харагдахгүй байна. 12 нь мөн үү? Энэ мөн. Гана ямар пүүз өмсөцсөн байна? Аа за за за. Стримийн үзэх гээд хүлээдэг болч дээ гэж. Харин тийм хүмүүс амар хөөдөг болсон мөлий. Бүтэн сайд нөгөө God of War-ын стрим нөгөө цуцлагдсан чинь амар хүмүүс над руу битсэн. Яагаад цуцлагдчихв? Яасан? Юу болсон юм гээл. Яагаад стримээ хийхгүй байгаа юм гээл тэгээд. Тэгээ бас яг энэ талаар бас яг ойлгож үзэж дэмжиж байгаа бүх хүмүүстээ бүгдээр нь баярлалаа. Аригато гозаймас. Камсамида. Спасибо. Thank you. За мэддэг баруг бүх хэлээр хэлсэн шүү. Оо, шивэдэр тэгдэж штэ. Так. Тэ. Францаар юу гэдэг вүлээ? Merci. Германаар danke. Ятрат. За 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 яах вэ? Ганагийн залуугийн микэн сонсогдгоо гэнэ гана. Тэ чи нөгөө пар руу ороод юм янд миний хийснээр янцлт нь. Пар руу ороод дахиад нэг үздэй чи. Аа, тийм тий нэрэ. Тийм тийм тийм. Аа, зүг зүг зүг. Зүг зүг. Чи гэхдээ энэ пар руу гонгод пар сидингс гэдэг юм байна. Утсан дээр чи. А чи юу яачих? PlayStation рүүгээ ороод заа ёо. Тэ PlayStation-с өгчихэд PlayStation нөгөө PlayStation-с Par гэдэг рүү н ороод Par settings рүү ороод тэгэд allow your voice to be shared гэдэг дээр нь always allow гэж. Гой түкэ тоглосон ч гэхдээ амар гоё байна. Ойр түкэ тоглоог болохоор. Тийм үү. Утснаас болохоор шэйрлэгдэх байгаа юм байна л да. Тийм юм байна л да. Мм. Тэ ма. Тэ манай гана одоо стримэнд үзэж байгаа үзэгчтэй хандаж хэлэхэд манай гана нөгөө утасны PlayStation application-аар бид нартай ингэж party үүсгэж ярьж байгаа болохоор яг энэ стримэн дээр яриан сонсохдохгүй байгаа юм байна шүү тий. Тэгэд ерөнхийдөө чигвч байхгүй байгаа тий. Тэгэд тэгж байна уу? Та өчигдөр тоглоал байсан шүү дээ. Хаа хаа стори хийгээд гэнэ. Би өчигдөр стори хийж байгаа тэр чинь тоглосон биш. Урд нь тоглосон бичлэгээ нөө нэг үзэнгээ тэрийгээ сторицсан багхгүй ерөнхийдөө бол. Тим нөө микстэй пин шүүгээ тэр сторин дээр бичсэн байгаа юм шүү. Ингээ өөрийнхөө нөгөө нэг юм тохолт мохолт юм тоглолтынхаа хайлайтаар нэг дуун дээрээ нэг тийм микстэй пиж бас оруулъя гэж бодоод байгаа. Яг энэ түүхээ сонирхдаг хүмүүс зориулаад гэх юм уу. Сонирхдаггүй ч бас амаг зүгээр яг нөгөө тийм тиймэрхүү хайлайт майлайт хүмүүс үзүүлт юм уу гэж бодсон. Тэгэл яг таа тэгэл бодсноо хийж болно үсттэй. За за би юу яриад байна. Ани их ноцли зэрэг өндөртэй хүн бололтой гэж шүү гана. Тэжтэй. Тий чамаг стримэнд. Чи чи яач юу? Тоглолт болдохгүй нүгүй. Харин тэгээд тий. За нэг хаах уу? Нэг хаах уу? Энэ бодлоо олчлаа. Энэ яг бодлоо олчлаа. Тэний хаач яач. Хаахаар чи би одоо бүр стримнээсээ гараа явчих шít. Close up хийхэр. Дилэгц чин Лиан өстэй хаа. Нөгөө нэг юм станцны зураг гараал.
нэг хитэн секунд. Хин. Ти. Гэхдээ стриминд онтарч дуусчих магадгүй байна. Баярлалаа. Агаа нөр байгаа мó. За за яна би яг стримд төвч. Агааг ороод ир гээлээч. Ти хаага. Би одоо хараа яах вэ гэхээр чи. За эрх мэндэд үзэгчтэй найруулагч мөгий, шар мөгий манад ирсэн байна. За. Юу нэг шээ. Юу энэ? Хууя пуучтэй. Цасхтуу хийж байгаа юм уу? Нүүл арихтаар сүнстэй явчихж энэ дэс чив. Орчлош орчлош мөрөх. Орцсон шүү. Гарцсан шүү. Би гарцсан шүү. Ее хүүрээ. Аа жих зүгээр шууд бүргэгээ дараад гарчих. Нөгөө нэг аа тэх юм бол бас бандагдчих. Бас тий. Яах вэ? Энэ одоо айгүй хэцүү болчлоо. Бандахгүй баха. Гайг баха. Харин гайг баха. Бүргэгээ дараад гарч болох юм уу? Тий. Юугаа дараад? 300-аа дараад. Options-а дараад 300-аа дараад. Тий, Options-а дараад 300-аа дараад. Аа, тэгж гард юм уу? Аа, гарч ий. Тэгвэл invite-аар орчихо. Гарч ий, гарч ий. Гарч ий, гарч ий. Гарчлаа. Confirm quit хийчихлээ. Оо, за за за. Айл, найруулагч гоё бүж гэлд юм биш үү? Стримэнд. Аа, найруулагч гоё бүж гэлд юм биш үү гэж байна. Юу энэ юм бэ? Аа, хаанаас ирчихэ? Гэрээсээ. За, гэртээ байсан юм уу? Тэг, гэрт нэг юм ирээ. Тэгээ. Ганц ганц юм ирэхээр ганц юм аваарэ хүрээд ирв. За, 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 за. Найруулагч авчиж гэдэг ганц юм над сайхан амттай байдсан шүү. Тэр их хэл хэлэхгүй гэхдээ. Гэхдээ арих дарс бол биш шүү хүмүүс. Шал өөр юм аа. Жохон мах. Мах. Найруулагч. Оо, үлдээл дөнгөж явж шít. Болоогүй шít. Болоогүй шít. Ямар ч 9-с бол хүрхэл баг. Тий. Join хийгэр. Яасан ороорой. CIP нэрээ. Билдэ оруулаад байна. Лайзертайгаа холбогдлоо. Лаптоп тоглож болд юм уу? Лаптоп тоглож болд нь шүү. Гэтэ би өөрөө тоглож үзег үлдээ. Гэтэ болдог баха. Оо онлайнаар болохгүй. Таруугны мах уу гэж ямар муухай хартай юм бэ? Үгүй үгүй, таруугны мах биш. Юу гэж би тийм хуйл зэрцэн юм хийж идгий. Ямар балаа юм асуудаг хөөхтөө. Таруугны мах гэдэргээд. Тавчи гэдэг шин загварын мах уу? Үгүй үгүй үгүй. Үгүй биш. Би тийм муухай юм хэлэхгүй биш. Дэмждэг баг юу вэ? Би Леброны фан. Тэгээд ер нь Леброан тэнч байдаг. Тэгээ үгүй ээ. Тэг либро хаана дэ тинчээ би байдаг л гэсэн. Аа, зүг зүг тий. Тий, баг биш яг хов тогтч дэмждэг. Тэгэл одоо либроныг тий YouTube-д тайлсны дараа. Энэ би YouTube-д харагдаад. Таныг одоо тэр хин царил гэдэг. За хаас, арич тий. Би тий. Хараа бараа асуух юм бол ойлгомжтой шүү дээ. Би шүү дээ. Тэгж л царай мэрэ ярих үс юм бол та өөрөө тэр киноныхоо гол дүрүүдээ өөрөө тоглохгүй байсан. Царайгаар бол биш үү гэдэг нэрлэгч. За, мороо. За, жойд за. За, гүйчвэна. Тэгэнт Наруто гүлтэрэг үгээд очиж байгаа. Тэ одоо энэ рек 5 эсрэг 5 гэдэг ийш орох. Энд ингээ 5 эсрэг 5 тоглолтууд энд болдог. Одоо манайхын энэ зөксөж чинь. За, squad аав шүү. Өшин манай Lin Shack зөксөж чинь шүү дээ. Суперстарын 3 хүрсэн ба штэ. Манай. Миний ревал энэ та нарын харж байгаа нөө Savage Badger 3976 гэдэг энэ миний ревал энэ төвөр тоглолтог. Намайг ах тоглохоос эхлээл ер нь тэр авцаас тоглож ирсэн юм шиг үлээ тэгээд. Наттай өрсөлдөг. Энэ ороод ирсэн. Энтэйг нэг тоглож байгаа. Уг өөрх өндөр биш зүгээр өөрөөр хэлээ. Царай л байна. Энэ царай надад адилхан байгаа үстэй. Хүмүүс хүслээтэй адилхан байна. Эсвэл гинжинтэй адилхан байна гэж өдөр байдах юм. Би л байгаа үстэй хараас. Тийм байж тээ. Үгүй тийм хара л та. Шивээс мөвөөс хүзүүн мүзүүн дээр үнэн мүнэн гэж шивцсэн. Хали харуулъя. Хин. Тийм байгаа үстэй. Би байгаа үстэй. Ерөөсөл би байгаа үстэй. Хараас би байгаа үстэй. Өөтер Цагираг маянган дээрээс тотолж байгаа, тогч байгаа, мохч байгаа нь бүр яг би. Зя. Зя. Скот аа, скот аа. Ямар
ямар заваангүй юм бэ гэж. Нарутог үлт шттэ. Дэлхийд дахна хөлөө шүрцэн нарутог үлт яаж байгаа юм бэ? Стеф Элит орчуулаа 16 оны GCV болно л доо. 72 аравч илүү байх магадлалтай байгаа шттэ. Тий. Стеф гэхдээ Элит хийжээч очихгүй. Дахиад юу авъя? Ингээл хийжээний задаг таа. Скот авъя. Тэр скот авъя. Стеф хизээч Элит очихгүй. Үнэн шүү. Одоо энд дэ домог болоод энд л дуусах бах. Тий. За чи бүр мяах гэдэг бол багы зодгоо тайлчихгүй. За бүр тэр дээр аргатай юм биш гэдэг. Тий. Хайтан шүү үгүй яах чинь бас сонь штт. Аа? Жичгээ юу жичгээ багхгүй. Жичгээтэй таараагүй. Зия. Тогломонд. Та нэг өөр дөрөлтөө мэж ийм нэг юм ирээ ороод ирэх чинь. Холбогдсон шттэ. Гэтэ тоглоом нь нэг байх хэвчтэй. 21 л одоо. Лилард эдишн байх хэвчтэй. Лилард эдишн. 21 юм уу? 21 юм гэтэ next gen-ийх аа үгүй дөрвийнх чинь тий тий. Дөрвийнх шиг болохоор ганцхан тэр юу байгаа байхгүй. Эн дээр ч юм болохоор 2 3 янз юм байна. 5 дээр. Заарэ. Заарэ. Ийм царайтай ийм шивэл сахал. Тэр өрөнд байгаа. Махалтай гүйсэн чинь сонирн байна гинэ. Би тэгээд амьдрал дээр ийм царайтай ийм шивэстэй ийм сахалтай гүйдэг штэ. Тэгээд дараа нь намайг хэдэн жил тоглож байна. Гэл байдаг штэ. Тоцчих уу? Яч чи яаж мэдв? Оо тийм шүү дээ 2 хавс. За манай одоо стрим үзэж байгаа хүмүүс ингэ дээр гарч байгаа бидний энэ авдаг онооны дунд шүү. Та бүхэн харж байгаа бах та ингэ Starboy жишээлбэл 23 оноо 14 ассист дунджилж шүү дээ. Тэнгэр минь. Энд биг чи яаж харагдахгүй юм тий? 18.2 оноо дунджилж шүү дээ бас. Давгүй байгаа шүү дээ. Цоогийн 11 10. Тий. Австралиад. Мусын бүгд тэрэ Монголд байгаа. Үгүй энэ хин энд гана гэдэг энэ залуу байгаа. Слашер. Энэ залуу болохоор юу байгаа? Брисбенд бас Австралид байгаа. Энэ хоёр гацаагүй тоглож байгаа гэсэн үг. Гэтэ гана саяхнаас орж ирж байгаа. Би одоо энд давхар найруулагч тайлбар хийгээд яваад шүү. Найруулагч юу гэж байгаа юм бэ? Найруулагч ганц юм аваад ирсэн байна. Ганц юм авчирсан байна. Надтай хувааж явах гал ганц юм авчирсан лээ. Гэтэ найруулагч өөрөө баг яадгүй юм дөө. Тий. Цаа чи яадгүй. Цаа чи яах дурггүй. Би бол яах дуртай тий. Гэтэ арих тарс биш шүү манайхаа тий. Ганц юм болоо. Си Албания гинэ. Албания. Албания. What's up Albania? Greetings from Mongolia. Та нар яагаад миний шивээсийг ирээсэ анзаарахгүй байна? Чиний шивээсээ ямар шивээсээ? Нэр юусэн анзаарсан? Хүмүүс анзаарахдаггүй байна те. Тий. Одоо нэг анзаар та. Зарим нэг хүмүүс хүзгэн дээрээ байгаа юмаа бичтгэл юм байлээ. Дүүрэг аль бичцэрт байгаа юм аа. Тий боо. За харъя харъя. Тий. Одоо нэг харахгүй. За эвгүй. Эвгүй агүй шүү. Юнов сидийнхэн байна штэ хөөе. Бүр. Юнов сид. Бүр. Таван шидэгч. Тав аа дөрөвдөр байгаа нь юу юм бол? Перметр дефендер наачаас бач хийдэн. Яа, эйгүү. Наад учраас нөө Юнов СД-ийнхэн байна штэ манайхаа. Ийм байна. За за. За эйгүү. Яа, манайх. За энэ штэ амар тоглолт болсон. За манайхаа би комент уншиж. Тоглолтондоо орно ш. За энэ Юнов СД гээд эднийх болохоор бас нилээ сайн сквад. Тий, манай ривал нилээ сайн сквад бас. Бид нартэй юу нилээ ан ман үздэг гараад энийг. Оо Янзы. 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 За тэгээ яг одоо стрим үзэж байгаа 300 хүмүүс бүгдээрээ гоё стримээ шеэрлээд өгөөрэ. Тэгээ subscribe дараарай, like дараарай, хонхо дараарай. За тэгээд Instagram дээр бас энэ гоё тоглолтын яг тоглолтын хэсгээс бас бичиж аваад Instagram дээр story хийж оруулаарай. Тэгээд дээр нь намайг таглаарай. Найруулагчиг бас таглаж болно. Гоё юунуудыг нь гоё сторинуудыг шеэрлж байгаа шүү. Балаш хэлж байгаа нэг гарандаа хийдэг нэг цацаг байна уу энэ найруулагч төгчөөч би цаагуурч за ахаг нэг чи за боо ялтаа яраа би тий алдаа ерөөс үгтэй гэрээ за манай ийшээ төвлөрлөө шөхшөө энэ айгу сайн багтаа таарц байхгүй янзээ эднийх тэгтэй төхөөрөмжтэй байх та сайн баг байсан шүү дээ тий
Ти, ти. Одоо ч шүү, сайн сайн. Хий хүрээ. Одоо сайн шүү. Амар эвгүй анимаш. Дахиад, дахиад. Найс. Yes. Зам манайхан би модераторын зүгээс нэг та нарт ирэх болох чи бүгдээрээ W spam дэж болно. Одоо. Бүгдээрээ W-г бөөнөр бичээрэй. Тэгээрэй, тэгээрэй. W-г сайн байна. Ой. Найдвартайг нь одоо шоу тайм тацсангүй штэ. Чад гатал гацтал хосч ин да манайха. Оо, найс, найс, найс. Гоё шүү, гоё шүү. Энд гэдэг нэр эвгүй, эвгүй ог манайха. Ой, ой, хамгаалцаа. 76 win cover. Найс. Одоо хин шийдлийг үтчихэл та. Мач чимэ энэ бол Star Boy тэнгэрөө тарта хайцаа. За айл сольсон шүү минийг аваарай. Дөрөв нэр хин бэ? Битко. Бүгд төр за хамгаалчихлаа шүү болчлаа болчлаа. Зүгээр болчлаа. Байрлаа авчлаа. Гоё шүү гоё шүү гоё шүү. Элитэ 2 скор машин байсан. Ой за за минийх нь. А зүгүр зүгүр. А энэ гаргалт болгон дээр шувуу ер нь ойртож ороо за. Харин би ер нь ойртож байгаа шүү. За, супер. Найс. Наатай. Янзы. За, гоё шүү. Гоё шүү. Боё хүн нэлийн. Энэ тиг тиг үү? Чи тиг тиг. За. Чис. Оо, энэ шидэх юм байна шүү дээ. Шидэх юм тиг тиг. За, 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 окей, окей, ойлгох ойлгох. Би дагаад гарыг гарыг. И. Аа, таун шидэгч, периметр дефендер баг. Аа, я, я, я. Наач бүр бат читэн 70 эд дээр шидэж. Гой, гой, гой. Гой амгаалт. Авсаа. Гой. Бэжэр. Бэжэр. Байна, байна, байна. Чорд юм бол хийх. Босон. Бэжэр. Аа, ёо, за минийх минийх. Айгу. Амар хамгаалж шүү дээ. Амар амар. Сая жоох юу ячлаа. Эрт өгчлөө мэн дэ. Өөр гацгаад нөгөө хайдаг шиг айсан л те. Май. Найс. Найс, найс, найс. Тиг тигийг аваарай. Ганц хамгаал. За хамгаалч хамгаалч. Энэ 55 жил ихтэй уг нь бол саар л юм байна шүү дээ. Гоё шүү, гоё шүү, гоё шүү, гоё хамгаалч. Харин тийм ээ, наад чинь бүр батны бол биш шүү. Тийм байна, тийм байна. Тэгэхээр би заавал нэг наалдах гэдэг шаардлагагүй юм байна. Тэр ерөнхийд нь хараал явчих. Пермит ерөнхийд нь хараал тийм. Бүр нэг. Ер нь бол наа чинь 74 шийдэж байгаа шүү дээ. Одоо тэгээд 97 8 дээр 76 7 болно. 20 байж тээ шүү дээ шийдэл тийм. Ааха. Тэгээ найдвартай шээ. Би бол шийдлийн ганц бадж таа шүү дээ. Наач локдауны том хөлбөр үхгүй. Одоо чи үгүй бид. Бат шийдэн наач. А энэ дээр 45 та ногоон болчихж байна. Амжихгүй шүү. Би үлдчих үлдчих. Зэрэгцэн дээрээс юм да. Аа тийм байх тийм байх тийм. Наач үнэхээр сайн залт. Юу надад локлооч. Гацаад төгсөө. Хэмжээний хэс. Янзы. Ном ногоо. За 7 оны тэргүүлэлтээр манайх хөшөөчлж байна. Яа, яг үү. Йой та. Бэтэр. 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 Ай. Аа яа яа яа. Алдахгүй шүү. Суул гар бол ер нь алдахгүй. За. Чи алдахгүй хол та. Унса. Хан мөргсөн. Шидсэн. Унса. Янзы. На скоро машин
тэр тоглоом ажиллаад хэлсэн чиг гээд. Шидлээ. Аа, яа. Наад эргэж мэрэгж байгаа чи амар биш наач. Айгу техниктэй байна. Янзы. За God of War асууж байгаа хүмүүс God of War стрим маргааш 19 цагаас шүү. Өнөөдөр 2K стрим гэхэр болсон шүү. Гинтийн шийдвэрээр хүндэтгэх шалтгааны улмаас. Юм бол хүндэтгэх шалтгаан гэх. Яа наа ганц оноо болсон байна шүү дээ. Харин тийм ээ. За окей. Яа. Хүндэш. Эвгүй. Бэтэрэ. Яа. Я за мана бомб байна. Энд я надад учраас бомб гаргуулахгүй хамгаалаад байна. Аа доошох. Чи. За гоё шүү. Бэтэрэ. Заталч. Аа за sorry минийх. За. За минийх. Оо наш. Цаг. Nice. Nice. Гоё шүү. За 3 оноо илүү шүү. За нэг хамгаалч. За. Супер таймертай болохоор зогсон зогсоогүй хамаагүй хийчихсэн. Хамаагүй. Тэр. Гоё шүү. Аа тоо хамгаалч. Хий хүрээ. За минийх. Ээ хүрээ. Яг урд хамгаалч буцахтаа оцорчлоо би. За тэнцсэн шүү. 25. Ээ. Шууд тусаач. Ее. Янзы. Бан. Сургаач байна. Бүр газар үжилсэн шүү дээ. Амар. Ямар амар аниме шавчих. Гоё шүү. Шуу. За гоё шүү. Аа. Хутлаа. Аа, экст шүү дээ. Тэр хилэнчтэй залд ашиглаж байсан юм. Бөмгөө бариад урагшаага явуулж шүү. Үгүй. Маа. Аа, 3 оноо алдахгүй байгаа нь манайх хожих боломжтой л. Харин тийм 3 оноо л алдмаар байна. Энд байхгүй байхгүй. Chase down. Аа. Ямар ч юм бэ? Амжилт. Оо. Йоо, ямар амар тох. Яа. Гоош. Янз. Гоч 32 тоглолтын тооны хайрцаас л эвгүй шүү солигдоо л байна. Гоё талцаа шүү. Яа. Начтай амар шит юм байна. Урдсан авцсан. Пик бап дэрн зүрс. Бат хитнэ. Асуудал горим байж. Гэтэ саяны шиг зөрдгөө хойлоо хурдан игээд байвал гайгүй юм ба шүү. Бой. Харин тий. Тийм байна. Гайгүй болчоор юм ба шүү. Найс. Янзэ. Дилайгүй усууд бол 20 байж байтугай уур шидэж байгаа. 2/implementer шидэд оруулаад байхад наач бат хийдэ шүү. Аа. Та би ер нь доошоогоо явж магадгүй гэж харах хэвээр байна да. Шууд 3 шидвэрхүү тулж чинхээс илүү очихоор зүрж орчоод байх. Гойдоо унсан шүү. Яа, цапсаа. Хой самбар гаргалаа. Байна. Янзы. За. Гоё шүү. Сүлэл дэсүлэр бас ганц нэг. Тийм ээ. Тийм ээ. Цөлөгч. 14 дээр би. Аа, яа, алдаа болчих. Алдаа. Гайгүй хоёр талтай байна. Хойлол гой залт юм. Аа яа. Энэ бүр хэм pop. Наадхны чинь шидэлтнээс асуудал шүү. Амар байна. Шидэж л байна.
Найн мэд. Саар сарагдаад байх гэсэн шүү дээ. Унсаа. 20 байг шүү дээ. Ий. Ий. Хаад тер маань цуг тоглоддог байхгүй юм. Энд гоё шүү. Авсаа. Ей. За нолчлаа. За айгу 4 оноо болчихлоо. Шогуч, шогуч. Найс. Янзе. Хойшо. Амгасаа. Оо, ёо, ёо, ёо. Яа, би хүртэлтэн нэг нь гүйж очиалах юм. Шуг үгүрээ хин нэг нь. Он. Аа. За, эвгүй, эвгүй, эвгүй. Эвгүй шүү, эвгүй шүү. Эвгүй шүү, эвгүй шүү. Төрөөс төрөө. Энэ Юнов Сид гэдэг нь манахтай тоглож байгаа энэ баг. Ер нь бол манахтай боин сервер дээр аяг таардаг баг. Хм. Тэр нөгөө Юнов Сид чинь байнгын нөгөө хамгийн их оноо 40-50 оноо аваад байдаг гэхээр одоо хараа. Одоо байхгүй шүү дээ. Одоо ерөөсөө харагдахгүй шүү дээ. Нэг төхөөрөмж байхгүй болохоор. Төхөөрөмжтэй тоглож байсан. Өөх. Энэ шиддэг төвтэй болохоор сэцүү юм аа. Гарч хамгаалах уу яах уу? Аа яа яа. За яадаг юм блээ? Яаж анаах? Нэг айзо яваад үзээд байхаа. За тэгье. Окей. Ер нь бол доор сул гүйлгээд сул байлгаад байгаа шүү. Шууд албаар шийдсэн шүү. Аа. Тийә, 7 оноо, 7 оноогоор очиж шүү манах. Хамгаалч юу? Яа. Отца. За гоё. Шууд алтаа, гуравт алтаа. Албаар алтаа хийчихнэ аа. За энийг л оноо болох хэрэгтэй. Дашу, дашу. За, хөвс, хөвс. Аа, хотлоо байна. Буцаагч. Ээ. Шууг надад хайна гэж бодцоо. Би сая цаг босчихсон болохоор тэгээд. Янзе. Хоо ямаал. Янзе авахчихсай. Бана. Янзе 3 шидэл гоё шүү. За 4 хүн оноо шүү. Дахиад нэг амгаалч. За ганц хамгаалт. Янзе янзе гой гой гой. Яа, сандарсан. Тиа, 4 оно, 4 оно. Би авсан. Би авсан. Аа, алхач. Чейстаан явах гэж чадсан гоё бас. Шууд шидгэд бэлэн баарай шууд Янзе хошо за 3 хоноо 3 хоноо аа оо миний ковроод орохгүй
Урталт нь яг л очиад байна. Шоу шидрээ, шоу шидрээ. Алтай эсээ. Чам дээр хамгаалагч ч солилц юм уу боо? Ирж шүү. Үгүй, над дээр үгүйсаа ингээд янз бүрээр л үзээд байгаа. Дабл дабл дэж нэг үзэж байгаа. Нөгөө худлаа зай өгч үзэж байгаа. Хэсэн бусаар л үзэж байна. Дамжуулна. Энэ ара. Эй, тэр хинийх юм. Дамжуулна. Минийх, минийх. Төв. Нөгөө төв. Аа, айза явах гэж юм уу? Айза явах чинь үйл надад шууд надад хайцсан дээр шүү дээ хаа. Айза. За, ойлголоо, ойлголоо. Тэгье. Ороо рахаа. За. Ма. За, хүн нэг гоё явчих. Солигч. За, солигцсэн шүү. Окей, за. Аа, солигтун. Гүүгээ явж байгаа л тэр. Яга гүсэнгүү бүгд. Гүүгээ л явж байгаа тэр. Гүс. Гүйд юм бүтэд дарсан. Эндон. Эндон. Аа. За, 8 оноо илүү шүү байл. Я яалч 5 жид чиддэг хүн болохоор. Тий, тэгэл гарчаад байна. Тэгээ тэр нь батны яваад байна л да бол. Харин тий. Тэгээ дээрэс нь 2 кликтэй. Ер нь бол бараг төгсч яваад байна л да. Харин. Пяса. За, шитэн шитэн аймаар. Одоо над дээр яваад. Оо! Гүц тавчихгүй байсаа. Өөрхөө өнөр рүү гарах хэрэггүй ч. Улаан нага ногоон пай чартер хийчихээр 6-8 болгочвол периметр дефендер болчихд юм лээ. 6-9 болохоор три левел скор бол. Янзы, ноо ногоо. За 5-хоо оноос байна даа уг нь. Харин ч. Аа, ямар дураараа юу. Халаач айгүй хэцүү байгаад. Гараад нөө шийддэг төв рүү нь гарчгаар наачаа ороод гарахгүй гэхээр наачаа ингээд шидээд зоогоод тах. Шуу нөгөө талд гарчих. Тэхүү. За. Сяар 9 оноо болоодхлоо шүү. За, наана ойлж байгаа. Чич. Ногоон. Ноо ногоон базар. Шүү. Шуугийн базар. Гой гой гой. За энэ талтай шүү. За сүүлийн үе. Сүүлийн үе, төгсгөлийн үе. 6 хоноо шүү манайха. Ороо рахаа. Яа. Яа. Заслаа тавиад нэмэргүүдээ. За за ойлгоо. Доош орчихноч. Тий, тий. Худлаа. Гоё шүү, гоё шүү. За. Бэжэрэ. Бэжэрэ, бэжэрэ, бэжэрэ. Йоо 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 йоо. Над дээр ингээ дөрвөлжингээ ер нь 24 цаг гарч байгаа л гэсэн. Шо ороо ороо ороо. Аха. Ашу. За дөрөвхөн. Ганцхан хамгаалт тий. Ганцхан хамгаалт, ганцхан хамгаалт. Буцаа, аха, буцаа. Яа. Миний хамаг урдаараа буцаж байгаа нэ. Харин тийм. Яа, миний миний. Хорос гот. Хай. Чи зүгээр бол. За, сайн блок хамгаалт хамгаалсан.
Авсаа. За. За, над дэр дөрвөлжин дараж байгаа. Тэр, тэр. Ээ. Манайхаа бүгд үргэн санаара над дэр дөрвөлжин дараж байгаа шүү. Хүн болгоно бүрхүүлж ирээ дөрвөлжингээ балж байгаа шүү. Я. Солилч. Аа, за. Наа, бүр солиж байгаа юм уу, тий? Оо. Манай үнэ тэгээ лейтенсиг үүштэй, тий? Тий. Гэтэ манай үнэ чинь бас шинж дээ, руки шүү дээ. И. За, 9 оноогоор очиж шүү. Тий. Яй. Дүүпэ, ковер орсон уу? 25. Тэр цаг идэрт. Амжихгүй шүү. Ай. Ай, за 9 оно. Хэдэн минут вэ? Өчрө. Алдсан энэ. Энэ алдсан. Оо, аваад төхөөрөө шумууд хүчтэй юм байна. За, за. Гайт. Яа, excellent. Тоглолт гараас гарцсан уу? Хүүстэй гарцсан. Гараагүй, уг нь байна. Гараагүй шүү дээ. 2 минут байна шүү дээ. Манах хий гарахгүй болчоод манах зүгээр хийн дээр Янз. Ай, бойн дөрв шүү. Бой. Тэ. Би авсан. Шов. Бодон руу, баруун бодон руу. Аа. Харчаа. Ай. Яалтчгүй төвөн шиддэг болгоод гарахаар доогор хоосроод. Тэгээ. Түсээд байлаа. Чатэс чи би өччихө. Минийх зүсэхгүй болсон. Би наатаж араас нь бол хангалттай зогсов. Алтцсан шүү. Яа. Оо за. Йоо, хөдөлгөөнт өсчлээ. 77 63 14 оноо. За, ер нь хэцүү болчлоо шүү. Ее, бэккорт. Йоо. Айсабаг. Чанг уу чанг. Ай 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 ай. Айсаж зах зүгээр ингээ угаасаа хоёр залгч талах бол хэцүүлж. Зүгээр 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 зүгээрэ стрим үзэгчтэй зүгээрэ манайх бид нар угаасаа ингэж хаяа та хожигдтээ зүгээрстэй бүр амар ихтэй ямар ч айгүй их бараг гаргачихлаа амт алдсан шүү айгүй их бараг гаргачихлаа манайх бас дитвэс нүүр хийсэн үү харсангүй Хм. 16. Одоо ч юм тоглолт гараас гарчлаа шүү, тэ. Энэ нь гарсан гарчлаа. Одоо гарсан. За, за. За, яг хоо стримний эхний тоглолтод ойцсон, стримнийхээ хоёр дахь тоглолтод бол хожигдлоо. Гэтэ зүгээр дахиад тоглолт байгаа. Дахиад тоглоно. Ер нь бол өнөөдөр рэктер дабл рэп ивенттэй байгаа учраас ерөнхийдөө чанга багуудтай таарах нь бол тодорхой. Байсан. Ер нь чанга багуудтай тоглож байна. Тэгээ яг нэг юм хожигдчих мажигдах байха байх. Шово энэ нөгөө нэг юу нөө сид рүү бичээрээ. Зин чинь яац ингээд. Чи шидэхгүй байсан ингээд. Шидэхгүй байсан төхөрөмж чи яасан ингээд. Аа, утлаас.
Яа, янзээ, янзээ. Тавд халтаа гэж шүү дээ. Байхгүй юм уу, тий? Вид тус юм болоо. Вид тус бол орч хүмүүс дээр арай нэмэртэй болчих гадах юм. Харин Вэйтэс түүд ингэж хоёр залуулахгүй шүү дээ. Шал онд болчих шүү дээ. Тий, тий, шал өөр болно. Хоёр холбогчтой шал өөр болчихно. Тэгээ саний pick and roll хэр Вэйт бич хоёр хамгаалчих واخгүй шүү дээ. Тэг ин юм асууя төхөөрөмж нь яадын гэсэн биш шүү дээ. Нэг тийм төхөөрөмж нэг чит гэх юм нэг тийм төхөөрөмж байдаг واخгүй. Шидэлтийг ерөөсөө шууд ингээ найдвартай оруулдаг болгодог. Ногоон дээр ингээ байдаг واخчдаг. Центртэй байдаг болгочдаг. Тийм төхөөрөмж түүхэ 21 дээр нэг хэсэг биднийг зовоосон юм тийм төхөөрөмжтэй хүмүүс. Одоо чит ашиглаж ийн гэсэн үг шүү дээ. Тэгээд түүхээс ерөнхийдөө одоо нэг сарын өмнөөс үү те юг тэр юг төхөөрөмжийг ажиллахын болиулсан. Тэгэхээр одоо ингээ төхөөрөмжтэй хүмүүс байгаад чиг нэмэргүй болсон гэсэн үг ээ. Мөн үү? Зүг тайлбарласан. Ур чадвараа. Тий. Ур чадвараараа өрсөлдөн гэсэн. Одоо энэ юу нэг сийдгээд 10 оноо авсан байгаа нөхөр ерөнхийдөө тэр төхөөрөмжөөр 40-50 оноо авдаг байхгүй. Одоо бол ерөөсөө ингээд угаасаа ур чадваргүй болохоор ингээд гэл байж. Аа. За тэгтээ гоё тоглолт боллоо. Гоё тоглолт боллоо, гоё тоглолт боллоо. Тий, шти 4 үе. 1-р үед хэлээ. Жохон оноо тасраад авчихсан. Тий. Шо юу вэйд яаж нэг болчих гинэ. Оо за за за. Манай орон дээр болох уу? Оо яасан ч ихгүй яагаад л манай слот гаргуул тав. За ямар чигвч ашигладаг вэ гэдгсэн байна. Энэ миний энэ чигвч болохоор нэг юм хүлээ. Фейсер үү? Фейсер гэд ийм чигвч байгаа. Манай нөгөө рили хамт олон намайг одоо стрим хийж эхлэх гэж байгаа гэсэн чинь ингээ бэлгэлсэн. Ийм чигвч байна. Гараа нэг өнчих үү? Яг уу? За. Овоо канагийн нөгөө байж нэ хилээд үү чи нэрээ. Тэр шүүдэг дээр тайлд шүүтер огт хэрэггүй шүү. За одоо яг тайлд шүүтрийнхээ оронд corner specialist аваад яг чиний бүх байч ч болцсон байна. Энэ юу вэ? Kelly G гэдэг нөхөр явж байгаа юм. PF. Тэгээд болохгүй шүү. Playmaking дээр гана handle for DC тулгаад тэгээд тэр ankle breaker тэр чигт нь аваа даун хийл болгоод байна уу гана? Тэг. Tight handles огт хэрэггүй, ankle breaker бас хэрэггүй. Даун хийл. Ана boy ганад баажин зааж өгч дээ. Handle for DC ганаг яриас утдахгүй гоо штэ. Тэгээ хід үлдчихэж байна. Үлдсэн дээр нь юу авчих төв? За зүгээрээ байн хожно гэж юу байсан л гэж. PUBG стрим хийхгүй ээ. Нөгөө MNF сервер ашиг асуухгүй нэ хүмүүс. Одоо нэг ойлгосон баха тэрийг. Гэтэ чита 5 стрим хийзээвээ л гэдэг. Чита 5 стрим 5 дахь өдөр байгаа шүү. 5 дахь өдөр бид нар нөгөө Doomsday Heist гэдэг юм 3 партаас бүрдсэн 1000 урт даалгавар байдаг. Тэрний эхний партиг хийн 5 дахь өдөр. Тэгээд 44 ерөнхийдөө 3 дугаар партинд би нэг хүннүүгийн золотой хамт явж тоглож үтсэн. Үнэхээр сонирхолтой бас амар хэцүү даалгаврууд юм байлээ. Нэрэн дээрээ дараад Live Squad гэж гарч байна. Тийм Live Squad гэдэг шүү дээ. Тийм байгаа шүү. За орой минь тэгэхэд миний хоссон. За орой минь орой минь. За бид ороод ороод үзье. Yes. Одоо бол хоёр холбогчтой баг магта тоглол бол бас үзье шүү. Хоёр албачтай баг ортлоод ер нь усулчлаа. За. Тэглээ. Тэгээ төв нь яж байгаа шиддэг төвтэй. Үтэ айса баг ёо. Тэгээ айса. Тэр нь алдахгүй. 45 та ногоо. Тэгээ алдахгүй юу юус. Амар шидд. Юу нөгөө хоёр үрчгийм байт гээд гай угараад орж ирж байна уу? Тий, ер нь бол чанга чанга. Сайн орж ирлээ.
Угасаа байн хожоо л байвал уйтгар үсттэй гинэ. Гүүшт байн хожоо л байвал хош штэ. Би нэрээ нэг винрейттэй нэг харагдах тийм үү? Үзэгчдтэйгээ хамт. За миний винрейт түкэ карт руу орж байгаа харагдах. Оо бүн харва. Камераараа таглаа хийцэн нөгөөтгөө. Харагдахгүй байна оо, sorry. Sorry. За, шууд орч. За, скот болсон юм уу? Болсон. За, орч орч. Одоо үзүүл үтгэ. Тийм ээ үзэгчтэй. Өнөөдрийн стримний 3-р тоглолт Rec Center 5 эсрэг 5 Double X event дээр бид нөөдөр монголчууд хүч үзэхээр 5 удаа цуглан орж байна. За, энэ хүү бүрэлдэхүүнд одоо ганас хэлгээнд сууж Wade одоо Way of Wade орж ирсэн байна. Ингээд манай хамгаалалт бас нэлээд чангарсан гэсэн үг. Wade-ийн build нь бол Wade өөрөө танилцуулнаа. Perimeter lockdown. А, perimeter lockdown тий. 6 7. Стрим Steam дээр neighborhood тоглож шийдэхэд ерөөсө болохгүй юм. Keyboard-оор тоглоод ерөөсө шидэж болохгүй юм. Lead бариад пингэндээ байна уу controller-д? Пингэндээ пинг чинь чи ерөөдөө чиний дарсан кноп чинь 0.5 секундын дараа очиж команд гэж байгаа гэсэн үг. Тэгэхээр чи тэр нөгөө гүйж байгаа shot бараа 0.5 секундын өмнө бас салгаж авах хэрэгтэй гэсэн үг. Тэгэхээр ерөөдөө бол яг пингэндээ latency-тэй тэрэндээ дасгал хэрэгтэй гэсэн. Одоо ингээд бит тавын 3 нь Монголоос тоглож байна. Тэгээд яаж шийдэж байгааг харж байгаа хэрэг нь бол яг дасчих юм бол гайгүй. Epic Store дээр 2K21 үнэгүй болсон байна шүү дээ сэндэр. Тий. Киснес нэрээ яхаа стримиг үзэж байгаа писендэр үздэг хүмүүс Epic дээр 2K21 үнэгүй болсон байгаа шүү. Epic гэдэг нь яг Steam-тэй адилхан. Нэг хүн бас яг коммент өгсөн байна. Boy тэрийг унштай. Steam дээр тоглодог гинэ. Би тэр орондгээ суцсаар ярит. Уушцсан. Дууссан хариулцсан. Яаж хурдан аваараа нэмдэм бол аваараа нэмдэг юу байгаа? Миний YouTube Starboy гэдэг Facebook пэйж байгаа. Тэрэн дээр аваараа хэрхэн дулах, бүлдээ хэрхэн сайжруулах, ямар бүлд хийх гэх бүгдийг тайлбарлалцсан байгаа. Видео танд нэгэ гэсэн үг. Эй, YouTube-ийн бүгдээ тоглож байна уу? Тэгж байна. За одоо хач хэлийн үнэгтэр амар гейм авсан шүү дээ. Юнос Сити-ийнх олон шин юм уу тэр. Ямар Майами байгаа шачих байл гэж тийм ээ бид. Яа. Нью-Йорк яасан шүү. Маргаа шачих шүү дээ. За за ах нь явах юм шиг байна даа. За. За хүн үнэ авалт тоглосон бид энэ дээр. Хүн үнэ бүр авахгүй тоглосон ч болохоор шүү дээ. Зя. Йоо. За та бүхэн яг Starboy болон Vader-ийн хоршлыг харлаа дөнгөс сая. Ямар гайхамшигтай хоршиж байна вэ? Тийм юм уу? Хорштоор л байна гэж аа. Хоршсоор л биш. Өө нэг нь гараа ирсэн. Сэтгэл готор шууд эхнээсээ. Оо энийг өөт ямар азтай авт. Одоо ав харъя. Одоо би ав. Савсаа шуу. Янзы. 6-0 гоё хийсэн шүү. Миний их мэдгүй ээ. Тэгж байгаа л гоё гоё өдөр гинт хийчихэж тиймэр санагдахаа. Тэгээ чатал хагсаа өдр хийх гэж үзнэ. Намайг хараа хүмүүс дуудаад байна. Нөгөө нэг. Энэ 7 өнөخت нэг гоё мэдээтэй гэж хэлсэн шттэ. Рилээс гоё мэдээтэй гэсэн тэрний талаар хараа хүмүүс дуудаад байна. Йой түлхчтийн намайг. За тэгвэл манайх стрим дэс сүүлийн гейм болчих шүү. Тий. Угсаа амар удаа явчих шттэ. 95 минут явчих шттэ. Харин тий ялтчгүй нөгөө Тинчээ ч бас нэг мөнгө болдог цалинтай ажиллах гэхгүй болохгүй шүү дээ тийм ээ. Тэр хүмүүс ойлгож байгаа хаа. Энд чинь болохоор цалингүй ажил шүү дээ. Дур сонирхлын дагуу хийж байгаа.
Тэгээ 3 тоглолт, 3 рейкэн тоглолт, 1 стрим дээр гайгүй өстэй боё те. Тэг зүгээр шүү дээ. Ер нь бол нэг стандарт шүү дээ. За ямар ч тэгвэл энэ тоглолтоо гоё хожиж дуусгах юм бүгд тэрэ. Ямар ч цаа 2 хожил 1 хожигдлтаа дуусгахгүй бол бас. И. Гэсэн чинь айлч одоо шидэж мэтээд шүү. Ач наа ач. Их халаа нэг орооч. Янзэ. Гоё шидэлт. Цогигийн 3-аас шидсэн гоё шидэлт байлаа тийм ээ. Энэ бол цоги. Монгол улсын шгшээгийн тамирчин цоги ээлжтэйгэн 3 оноо авч байна. Тийм ээ энэхүү түүний 3 шидэлтийг орохгүй байвал илүү их гайхах баха. Оо ямар амар. Хамгаалцсан хамгаалцсан. Эднийх ото ямар азтай самбар аваад. Ай. Бас нэг асуулт байна. Steam дээр тоглолтдөө Green Release 99 гарч ирэхгүй юм тодорхой байдсан болов уу? Бага settings дотор shot feedback гэж байгаа. Тэрийг all shots болно. Тэгэл ногоон ч нь гараад ирэн дээ. Тэгэл ногоон ногоон гэж дуулаад явчих нь шүү. Үйш. За миний хүн их цогэр байсан. Нөгөө нэг хоёр ич юу нүр юм шүү. Савсаа. Савсаа. Шува хайш руу гарна. Оо алдсан шүү би. Сая зүгээр л хоосон болохоор нь л гүг очиц юм дөө. Зүйд. Наа ч очо. Аа яа тэрэрэ. Өөр орохгүй хүн явуулж байна ээ. Яс баган атэ толтой. И. Ач. Хаяа. За эвгүй арай. 2 оноо илүү гарсан шүү байл. Үний чиний тоосон ба шүү. Нов ногоо. Шуун саарлын нов ногоон шидэлт байлаа. Нэр нь саарл мөртлөө шидэлт нь ногоон ийм нэг сонир хүн байх юм аа гэж. Энэ юу нэг айгүй гоё боксод шүү намайг төвн. Э айгүй. Ококо хүм бэ. Би одоо боксоо. Наач вармтай явах шиг байна. Амар ивд. Тийм шүү байна. Амар ивэд гарч ирээд энэ хараа урд. Яа ийм юм явуулахгүй нэ. Явнаа. Ямгас. Хүчээр явна шүү дээ. Авсаа. Би одоо 0 оноо 5-аар хийбаа гэж шиг. Дэнэс ротов юм уу хайши. Мач. Найс. Баярлалаа. За ингээд энэхүү тоглолтын анхныхаа оноог бигж явлаа. Тийм үзэгчтэй. Бигж өшөө олон гой гой тохолт оноо ахуулмаар байх юм бол та нар бүгд дээрлэрээ лайклаарай. Гэтэл та нарыг шеэрлж лайк хийсэн гэдэг ялгаа байхгүй би өөрөө гоё тохолт гоё оноо даав л. Гэтэл зүгээр л мэдхгүй ягаад ч өөр стримерүүд ингэж хэлээд байсан бэлээ. Тэгэхээр би яг дөөрэгээ хэлчихлээ. Тий. Шоу 3-аас сум сурж ийцээ. Байна. Гайхамшигтай тийм ээ. Гой шоу шоу. Янзы аяа. За за. Орчдөг вэ шүү бүр. Touchdown. Уу, чи удаан байна. Нэг сайхан уулзаа тоглох юмсан гэж. Руки теста тоглолт юм уу? Дөнгөж эхэлж байгаа юм уу? Бага юм аа. Руки юу? Руки. Тэ рук next gen дээр л тийм. Аа, current gen дээр тэгэхгүй. Энэ next gen үгүй юу гинэ? Next gen биш шүү манай. Current gen. Энэ current gen шүү, тий. Ой! Юу болчихэна?
Гой. Яа. Зүг бол та. Nice. Зүг бол та. Зүг бол та. Зүг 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 зүг. Зүг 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 зүг. Зүг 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 зүг. Энэ нэр хувь хитэв болсон бол. Мэдгүй. Би хувь харагдахгүй харж чадаагүй шүү. Touchdown. За. Янзе. Хойшо. Хутлаа. Алд болсон. Ий. Тавьчихсан чи. Оо, ёо, ёо, ёо. За, 2021. Уцаад даадч бүр холдохгүй гинэ ер нь бол. Ёо, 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 ёо. Гүдүүр төрс. Эргүүт үл айчлаа шин. Шидлээ. Авсаа. Ай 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 арас нара. Болц. Гой шүү. Ша. Төв нотцсон шүү. Яа. Ямар тэнийг анимаш авсан бэ? Йоо, хийчлээ шүү. Йоо, арчлаа гэж байла. Чэрэрэ бүр шинээр хилдэггүй гэж тий. Тэг нь current next gen 2 ямар ч нөгөө хамааралгүй 2 өөр систем, 2 өөр тоглоом болохоор. Яг хо хичнээн түгэ 21 хоёлоо мөн ч гэсэн хоёр өөр тоглоомд гэсэн юм. Алдсаа. Гой. Гой шүү бай. Зүг чинэр. Яо. Яо. Эвэр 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 эвэр. За яг энийг стори доороо манайха стори доороо наваа меншн хийгээрэй. Би инстаграм руугаа тэрий чи шеэрлээ шүү. Йоо ямар эвэр тоглолт хийчихвэ. Найс. Эвэр эвэр. Урталтаа гараас хэлж хийчихлээ. Гараас хэлж байгаа. Яаж гүнээ? Гараас хэлж байгаа. Хөгжүүлэхгүй гэж миний Facebook дээр Tube Star Boy гэсэн пэйж байгаа. Тэрэн дээр яаж гүнээ хурдан хөгжүүлэх, ямар бүйлд хийх гээд бүх юм заасан байгаа. Нав нава. Хайж болоод тэрийг үзчих юм бол гүнээ гэсэн. IPTV-ийн видео сангаас тиймэрхүү юм хэрэг үзэхээр болоо төлбөртэй бол Star Boy хуудсаас тиймэрхүү юм үзэх төлбөргөө. Та бүхэн эдгээр олон энэ олон маш олон ёо эдгээр маш олон мэдлэг мэдээллүүдийг та бүхэн ямар ч үн төлбөргүй авч ийн гэхээр гоё байгаа биз дээ. Тэгэхээр одоо тэр хуудас руу ороод нэг фоллоу молоод арчаач 100,000 фолловерстай болчихъя л гээд байгаа шүү дээ. Гуйж муугаад байгаа шүү дээ бүр. Сөхрөө цуг гал манах суултаар суулгаж байгаа шидчихлээ шүү дээ. Бодлаа тэр. Янзы. Вейдэд нэгээр хайлаа. Вейдийн төгсгөл гайхамшигтай. Тийм ээ үзэгчтэй. Сэлэтэ гэж. Уу ямар азтай юм бэ? Уу тэгсээр өөр хүн дээр очиод тэр нь пас болчихлоо. Тэгсээ тэгсээ. Өтсөн чи манайх 12 оноор хадчих байгаа юм биш үү? Сайн нэг хэсэг оноо уу тасарчээ. Тэгсээ. Тийм байна. Найс. На ороо тохоод гэсэн чи төвөө суучлаа. Аа та миний айкон андарчлаа. Гой. Яа, гой гой. Эсвэл гой орсон шүү сая. Хот хот хот. Энд яа амира самбраа байна. Оо ёо, базар ч тэр ээ. Новшич. Аа новшич. Базар орсны хөдөлгөөн новшилчдаг. Эй, арай амжаагүй. Яа, уг нь гоё нэмэш авсан те.
Янз явсан тий. Дэм. За тэгээд стрим үзэж байгаа хүмүүс, энэ бол стримний сүүлийн тоглолт, стримний сүүлийн тоглолт эхний хагас өндөрлөө. Тэгээд та бүхэн стрим үзэж байгаа хүмүүс стримээ гоё шеэрлээд өгөөрэй. Тэгээд лайк, майк дараа те инстаграм дээр сторим стори хийгээ та нар мэдж байгаа шүү дээ. Тэгээд нөө мэдж байгаа юмудаа хийчээрэй за. Тэгээд сүүлийн тоглолтыг бүгдээр хоцлоор өндөрлүүлцгээе. Чилмиклий ботонгоо хизээ авах юм бэ гинэ. Тэр баг авцсан бох уу? Трийг яах вэ? Заавал стори дэж стори дэх хэрэгтэй юм уу? Тэнийг ч тэлэхэр чи. Хамт зураг авах болж тэмэр зогсож байгаа селфи дэж байлээ те. Лай лай яах вэ? Тэгээ хандаа явах чи студи хандаа явах чи хэлэгдсэн байгаа зү. Оо янзын штэ вэй. Явса. Шоу миний урд нь орсон. Sorry. Зүгээр штэ зүгээр. Хая манай шоу жоох ингээх туртай. Хүний урдуур орж оноог нь авах туртай л та. Инкен түнд үнэхээр урамтай. Гой. 11 ононы илүүтэй манай хөшүүлчилж явах тоглолтыг. Айл юун орж ирлээ. Йоо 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 йоо. Би даач зогсож шттээ. А унж манад мунавч чи юу байрын. За яхаа окей. Окей, энэ 53 намайг үдсэн шүү. Би энэ 53-аас хариу гавнаа. Нам. Дэвэн дэлхийг тойрчдаг нөхөр шүү дээ. За хамаг стамина нь дуустдаг юм бах та. Тойрч явсаар байтал. Оо, шүү. Гоё л. Нов ногоо гайх юм шиг та тийм ээ. 14 онооны илүүтэйгээр манай өгшүүлж явна. Шидлээ нуч. Йоо. Хөрхи шидчихлээ. Наадууч тийм сул шидэлтэй өдрөөс алдахгүй шүү. Харин тийм. Бүгдийг нь хийчих. Цог өвсчих. Янзы. Я тоглолтын 3 дугаар үе үргэлжилж байна. Манай баг тоглолтыг өшөөчсөн хэвээр. Манай баг бол цагаан баг. Айли баг бол хар баг. Оо, энэг юм чи матч. Алтаа гинэ. За хаах. Оо, байж гараа би нэг юу хараа тий эрдэн бэлэг зоригт. А чи устгацсан уу? Боо устгацсан байна. Эрдэн бэлэг зоригт дөнгөж сая зайл гэдэг коммент өгсөн учраас өөрөө зайллаа. Сайхан зайлсан зоригт та баярлаа. Яг зүрх тиймэрхүү юм бичээд оролдож үзэж болно шүү манайхаа. Наа чи энийг хүлээж хэлээ. Ань тэгээд хүлээгээд. Энд ямар амар самбраасаа бодоо бэ? Аа чи амар авдгий би. Харин тий бүр. Миний боксыг бүр нэвтэлж авч аваад дах юм. За sorry. Nice. Гой самбар. Аа. Гэт тэри санаа явсангүй. Яг ямар удаан бөмбөг авахгүй чи зам. Харин тий л. Тэг хитргээ ойрхон байлаа байлаас. Ямар ч алхам хөдөлгөөн байхгүй. Бач. Мач! Энтуан! Энтуан! Би 53 дээр явчихсан шүү дээ. Нөө 53 дээр явцсан оо. Яа хилээц. Огч нь болгоно гэж хамаг гэж. Тийм ээ. За яг саяны данкийг бас юу нэ стори дороо манайхан гоё. Ой, меншн хийгээд стори дороо заая. За тоглолт бол янз юм болж байна. Аруулахгүй гээд өөрөө явахгүй байна аа бас. Янзэ. Дор. Ич.
Янзы. За 16 онооны илүүтэй боллоо. Алцсан. А би хутлаа. Оо. Энэ рекорд шидчихсэн юм байна, кач. Шидд юм шидд юм байна. Аа үнэхээр. Оо, гоё штэ. Бараг ойлбол тоглоч уу юу та ярсэ. Ий чин. Оо, найс. Шоу явцгаа. Аяс. Шидэлт. Бага. Амжилттай. Цогийн дундын зай шидэлттэй байла. Жавчин дээрээс маш гайхамшигтай шидэлээ, тийм ээ. Та бүхэн түүний шидэлтийн техникийг сар. Маш сайн суралцчих болно тэндээс. Оо. Тэр харуу, тэр харуу, тэр. Энэ шидэлтийн техник ямар гайхан шидэлтийн техниктэй тоглогч вэ? Энэ тоглогчийг цогёл бүтээж чадна. Аа. За, жоохон сэтгэл хөдлөл жоохон явчихлаа, sorry. Цаг юм өйдөлцөн байгаа хаа. Арчилтаа жоохон шууд болсон. Аа, тийм байна. Хүү. Тий. Чисэн над руу пасс өгч ирсэн нь. Нэгэр? Харин те, лоб өгч явах шивс те. Байхгүй шүү. За, энэ 53-ыг хоёрдохоо. Авсаа. Оо, би ч одоо 2 самбар авчих юм бол дабл дабл юм ба шүү дээ. Ой. Яа. Би андорсан сая. 4 дээр 5 дээр хүнэ. Яа, гой боксолсоо гэнэ. Үгүй ээ, энэ хийшээс юм аа. Янзэ. 19 оноо илүү. За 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 за. Ерөнхийдөө тоглолтын уур амьсгал бол ер нь эхнээсээ манай үзэгчд бол мэдэрсэн бах уу. Ер нь бол агуулгын үед бол анхнаасаа манай талд байлаа да. Энэ хөрс идэт байгаа. Ер нь сэвжиж байгаа. Тийм ээ. Бид очиад ялчих, нялчих гэж хөрх гэж иддэг дөхөр энэ. Харин тийм. Ее. За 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 за. Эргэж эргээд. За ингэ даглаа шүү. Кино үзүүлсэн шүү дээ. Оо тик тик. Аа. Хамгаалсаа. Аа. Авсаа. Баргуун. 53-ыг одоо нар үзүүлэхгүй. Түрүү миний урдаас над дээрээс тохож мохож дургуу өгсөн юм шүү. Зие. За тооны хэрцээ бүр 22 оноо гараад яваад өглөө. Энэ цуврал Илээ хотод эргэж ирэх үү? Өглөө нөгөө Dallas Clippers хоёр үтсэн. Гэтэ яана тэр хоёр нэрээ. Clippers болохгүй байлээ шүү. Яана. Гайгох уу? Надад бол тэ гайтай болцсон юм шиг л санагдаад байгаа юм да. Оо! Сэний пасыг ачгана дүү. Амшигтай, амшигтай. Гоё шүү. Дабл дабл хийгэрээ л гэж тэнийг. Окей, ойлголоо. Ганц самбар авчиад угаасаа дабл дабл. 2 минут 40 секунд нэг самбар авна уу? Асуудалгүй. Одоо энэ тоглоноор авчих шít. Бараг л. Ее. Оо ёо. Фэши пас. Би ч харч чадсан шít пас юм бараг. Юусан байна аа? Байна аа. Шун сардын 3 шидэлт байна аа. За бүр 25 оноо юу? Зүгээр тасраа алгууллоо. Хамбар. Ой. Шу. Ой ой ой. Йоо ил тоо. Ямар валер тоглолт юм бэ? Баалтай гэдэг үг бай. Гимтэгч шүү дээ. Ганц өрөөний стримнес бол чинь гимтчүүл яах яа. Тэр нэр хүн гэсэн хүн амт билд гимтдэг гэж ойлгочих вий те. Тоглосон шүү. Тийм байхгүй шүү. За ер нь намайг ер нь шидчих байгааг бол эндээс л харах боломжтой. Өөрөөр шидэхгүй бий.
Ногоорулж байна. Бас ногоорулж байна. Ного, ном, ного гэдэг гороос хэлсэн шиг дуулж болоод байхгүй. Чөлөө чөлөөтэйс. И. Оо shit. Минийх минь. Аа. Оо юм аа. Хацчихлаа. Дэгдэл шít. Тиа. Тимэ. Манай холбогчийг даблтах гэж оролдуул ийм л шийтгэл хүлээж байна цаана. Тэр бүх дөрөвдүгээр үедээ урагшаа гарч ирэх юм. 3 үед ш гарч ирэх юм. Цогё хоёлаа нэг л хоцроод байла. 3 дахь штэ байла. Самбар. Яа. Хүүч цаг баг юу болж байна? Дабл дабл гэж амжих нь. Йоо. Гоё юм эсэ гоё юм эсэ. Жахан, жахан маягэлчихлаа. Йоо, цаа самбарвсаа. Дабл дабл 21-10 хийцэн байна одоогийн байдлаар. Йе, хутлаа хутлаа. Гоё шүү. За ороо төр. Асаа. Дахиад самбарвлаа. Аа юу болгоч вэ? Сая глич чи юу очив? Үчир нь штий шээ гоол. Лахгүй шүү. Үсрээд мөрөө. Саа гоё бас, гоё бас. И. Салтан дагуур нас чи гэж чи. Аа. Алтцаш. Мач, багц. Ямар амар авт юм бэ нөө то. Дахиад байхгүй шүү. Йоо, над дээр алтаа хийж байна чи. Энэ айгүй муухай тоглолт гар байна. Гимтэх гээд байна. Бушхан болив билээ. За, тоглолт тусгаад 16 секунд үлдсэн. Манай огч одоо хичнээн оноогоор 24 оноогоор хийж байгаа юм уу? Опа! Йоо, йоо, йоо. За, 5 секунд. Дуслаа. Яа, 5 секунд дуслаа. Да, дуслаа, дуслаа, дуслаа. За, тиймээ үзэгчтэй Рек Центр 5 эсрэг 5. Дабл рэп ивент дээр инхүү 3 тоглолт хийж 2 хожиж 1 хожигдлоо. Тэгтээ тэр хожигдсан нь бол яах вэ? Тийм ээ. Ямарчсан стримтэй хамт төс өнөөдөр хамт төс бүх хүмүүстээ бүгдээр нь баярлалаа. Өнөөдөр стримийг угн жоохон удаа өргөжүүлье гэсэн бодчих. Би нөгөө нэг дуу хөгжмийнхээ ажлаас дуудагдаад одоо явхаас өөр аргагүй боллоо. Тэгэхээр та бүхэн мань ойлгох байхаа гэж найдаж байна. Аа маргааш стрим байгаа. Маргааш стрим ямар стрим байгаа вэ гэхээр God of War-ыг хөтөлөө тоглоцгоо 3 дугаар партийн одоо би та бүхэнд маргаж стримтэх болно. Тэгээ өнөөдөр стримтэй байсан бүх хүмүүстээ баярлалаа. Стримтэй хамт байсан бүх хүмүүстээ баярлалаа. Шэйрлсэн хүмүүстээ баярлалаа. Лайкэлсэн хүмүүстээ баярлалаа. За мөн стримтэй маань хамтарч ажилладаг Эрдэнэт PlayStation-ы хамт олондоо бас маш их баярлалаа гэдгийг бас хэлэхэн зүйтэй болов уу гэж бодож байна. За тэгээд стрим үзсэн бүх хүмүүстээ баярлалаа. Хамт тоглосон Цогидо, Шувууда, Ганада, Wade-тэй Starboy-доо бас баярлалаа. Баярлалаа, баярлалаа, баярлалаа. Баярлалаа. Peace. Bye-bye.